Зохиолыг бичсэн Ламсүрэнгийн Саран туяа. Зохиолыг уншсан Туул Синди. Диважингийн зүгт. Дамиран өвгнийг орон сууцны гудамжны 1-р хорооны даргын өрөөнөөс хуйлаастай цаас байран гарч ирэхэд кино театрын үүдний давжаан дээр сандаална суусан ганган метал өвгөн босч каракул захта пальтоныхоо хормоо гөвж тоосыг нь унгаад алтан шүдэд шүдэ гарган инээд алдаад ухтан алхаж ирэв. Метал өвгнийг алхах тоолон Орос хороом гутлынхын төрийг шажигнан дуурна. За яавхөө хорооны дарга юу гэж байна да? Дарга яах вэ хөө? Цогчл орхилоо доо. Одоо даваа дарга цогчих бол хотод баараггүй гэх юм. За тийм бол хоёлаа даваа дарга дээр оръё. Муу дөгөр минь тэнгэрээс хараад баярлаж байгаа ах та зайлуул. Манай бүрлэгч чинь чи бид хоёрын дээргээд базар байна. Тэнгэрийн хүн байхгүй юу? Дандар Баатартай мөр зэрэгцэж явсан хүн гэдэл бодчих. Харин тийм штэ. Би мэднэ. За заалахъя. Хүлээ хөө. Цаан чи автобус ирж байна. Соёлын ордны өмнө буугаад захиргаа руу шууд оръё. Үгүй тийхээс л штэ. Ганган хүн гудамжаар алхах хориотой юм шиг автобус гэж цаг алдаад байх юм. Дамиран ихэд бөхөмдөө хилээд гудамж тойрон гарч ирэх автобусыг харж нэрийн ч автобус найраа хурдан биз гэж бодов. Үгүй чи чинь хідэ өхөр туусаар байгаад зөнчгсөн биш үү зарай? Чи бид хоёрын явган майтарснаас уг нь энэ автобус арай хурдан баймаар юм гэж нахиу метав зэмлэнгүй хэлээд автобус огтон алхав. Хоёр өвгөн автобусанд орж зэрэгцэн суугаад хоорондоо юм ярилгүй явцгаав. Хоёр өвгнийг захиргаанд ороход ашгүй даваа дарга албан өрөөндөө байгааг жижүүр хэлв. Ер нь бодоод байх нэ. Чи орсон дээр баха. Хоёулаа дарга дамлын үдийг онголцуулаад байх хэрэг юусэн бэлээ хөө? Нахиу метав дамиран шамдуулан хэлээд дарга руу орохыг шаардав. Оо хайс. Чиний нохоо зан өтөлсөн хойнооч хэвээрээ шив. Тэгж ярихгүй хөө. Тэгж ярих юм бол чи надаас илүү дүгрээс тус авч байсан шүү. Хамт орноо. Би өгөхээр чи өгөх гэх шиг дан хүний ар цугарч үлдэх санаатай. Аль пассвортаа өгөөдөх гэж зандарсан дамиран метрийн пассвортыг булаагш хамаагаад жижүүрлөв очив. Бид хоёр намын дарагтаа уулзах тун чухал ажилдаа явнаа хүүхээ. Намын дарга гинэ. Чухам хин дарагтай уулзах юм? Намын хорооны даваа дарагтай. Та нөхөд намын гişүүд үү? Тийм ээ, тийм. За би даваа дарга танилцуулаадахыг төр хүлээж байна уу? Хоёр өвгөн жижүүрийн заасан суудалд суугаад хоорондоо нам дуугаар маргалдана. Чи ч мөн хинхийг зангаа орхихгүй байсаар өөхөх хүн шивдэ. За да, өөрийн бодол өөртөө зөв. Чам шиг өнгө хүүхэн хоёрт өвөж явсангүй дээ. Туулын усанд булхаж, том чулуунд таварцаглаж, гурвуул хөлд орж хүн болцохоосон нялх сэвлэгт насны муу андийнхаа ганц үрийг оромжтой болгочих зүгээрсэн л гэж бодох юм. Чи өөрөө л анхын санааг хэлсэн. Чамайг харин замын дундаас буцах юм гэж ёор сансангүй шүү. Хэн замын дундаас буцсан? Хамт суугаа үздэй. Гэцөг чи зөнчхөө юу? Юм л бол гомдож тунаад эмс охид шиг элдвэсэн юм яриад ах юм. Би хамт яваа үздэй. Хэрүүлхийхийн шалчганаад гэж нахиу метвийг өгүүлэхэд дамиран өвгөн буруухаар цуугаад хилээ гарган инээмсэглэв. Баг байхын л дамиран хоёр найзаа ингэж буулгаж авдаг байжээ. За та хоёр дарга руу ордоо 201 тоод өрөө шүү. За баярлалаа. Хоёр өвгнийг өрөөнд орж ирэхэд даваа дарга чихэртэй байх ууж суулаа. Сайн байна уу дарга? Сайн байцгаана уу? За сууцгаа. Манай хөгшөд сайхан өвлжж гин үү? Сайхан. Та сайхан өвлжж гин үү дарга? Ингэсэн дамиран өвгөн хүрэн тэрмэн дээлийнхээ ингэрт гараа хийж баахан тэмтжүүлэхийг метав өвгөн зовнингуу харж суулаа. За дарга тамхи. Даргын бие лагшин тунгалаг ажил албан данг сайн уу? Дамиран том манан хөөрөг гарган тамхилаад өнгөрсөн орхигдсон хиллэг гарган хийлж хөөрөг барихад метвийн хоёр чих шууган нүүр нь улсгийн доош харав. Данг сайн да. Таны бие тэнхээ сайн уу? Гүй та чинь хинсэн бэлээ? Миний алдар дамиран уур хайчин хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн 4-5 дугаар 5 жилийн гавшгаач. Өө нэрээ тийм штэ. Манай дамирангой байна. Та чинь метав байхаа?
Тийм ээ дарга би уур хайчин метав хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн ашиглалтын 2 дугаар хэсгийн мастер байсан шүү дээ. Ингэсэн метав намын хорооны дарга намайг таньж байна хэмээн дотроо ихэд баярлав. За тэгээд манай ахмадууд ямар асуудлаар явна да? За дарга минь бит хоёр чинь тунчиг чухал ажилдаа явна да. Ингэсээр дамиран дахиад өврөө ухаж өргөдөл гарган 2 гардан байрав. Даваа дарга өргөдлийг 2 дахин уншиж үзээд өвгөд рүү харж та хоёр чинь дайчин нөхрийнхөө гэр бүлд тусалж яваа улс байх нэ. Үгүй тэгээд энэ их оронч хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн гавьяат уурхачин дүгүргай маань хизээ өөд олчхов. Манай намын хүндэт гишүүн энэ ахмадаа бид чинь хүндэтгэлтэй эцсийн замд нь үдэх байсан шүү дээ. Ингээд тэдний гайхсан нүдээр харав. Бурхны оронд очоод бараг 2 сар болох гэж байна да дарга минь. За ойлголоо. Дүгүргэн ар гэр 1-р хороонд амьдардаг юм байна. Тийм үү? Тийм ээ дарга аврагчдын 6 дугаар гудамж дугаар тоотод эхнэр охин хоёр нь суудгийн. За би ойлголоо. Та нарын хүсэлтийг анхаарч өөрийн зүгээс дэмжлэг үзүүлнэ. Эргээд та нартайгаа уулзна. Надад хэлэх өөр зүйл байна уу? Эмчид үзүүлж эмнэлгийн үйлчилгээ авч байгаа юу? Жилд 1 удаа 14 хоног совилолд явж чадчихэв үү? Намын өөрийн хуралдаа сууж байгаа вэз химэн даваа дарга цаг хэртэй 2 өвгөнтэй ярилцаж тэдний яриаг сонсоод гаргахдаа том хүрэн тэмдэглэлийн дэвтэр дээрээ дамиран метав гэж бичиж авав. Хаалга тогшох сонсогдоно. Баяр хөөр болон гарсан 2 өвгөнтэй зөрөөд намын хорооны хариуцлагатай нарийн бичгийн дарга тангад орж ирэв. Суугаач тангадаа. Тангадын царай нэг л бүрсгээр баргардуу харагдахад даваа сандалд суухыг уурайд инээмсэглэв. Дарга хотын намын хороон дээр та бид хоёрыг маргааш 11 цагт бэлэн бай гэсэн дуудлага ирсэн байна. Тийм бол хоёлоо маргааш очих хэрэгтэй болсон байна да. Дарга энэ дуудлага Орос цэргийн удирдлагатай холбоотой байхаа гэж бодож байна. Тийм ээ. Бид зөв ажилласан. Манай намын гол зорилго бол үндэсний аюулгүй байдлыг хангах, тусгаар тогтнолоо хамгаалахад оршин шүү дээ. Ойлголоо дарга бидний талаар зарим нөхөд хошуу хүргэсэн байж болзошгүй. Хин юу хүснэ түүнийгээ хийгдээ. Гагцхүү зөв зүйлийн зөвгт хөдлөх хэрэгтэй юм да. Алив тангада 15 минут толгоогоо жаахан амраа шатар аваад ирээч. Даргын 50 байдал намын хорооны нарийн бичгийн даргаыг гайхшруулж тэр хоёр шатарнав. Тангад минь зарим тоглолт нүүдэлгүй гацдаг. Манай намын зарим бодлого тийм төгжигдмэл байдалд бас орох юм. Альва улс төрийн бодлого цэвэр горхины ус шиг тунгалаг байх нь тун ховор. Улс төр гэдэг маань өөрөө тун бохир юм. Тэр улс төрийг хүн удирдах байгаа учраас л тэр 60-аад оны сэхэтний төөрөгдлийг улс төрийн машинаар нам дарсан монголчууд орсуудыг дэндүү их дахин шүтэж байна. Үндэсний үзэл бодолгүй өнөөдрийгөө л харсан улс төр болж байх шиг байна. Бид өнгөрснөө мартах ёсгүй. Даваа дараагаа нийлээд ирээдүйтэй өөрийн үзэл бодолтой хазаахгүй зогсож чадах намын залуу боловсон хүчин гэж найддаг тул тангадад альва улс үндэстэнд заавал байх ёстой үндэсний үзлийн тухай тайлбарлан ярьж байтал хаалга тогшин районы ардын депутатын гүйцэтгэх захиргааны дарга Дашлүмб орж ирэв. Өө дарга алив нааша суугаач хэд нүүх үү? Нүүж бололгүй л яах вэ? Даваа дарга би танд юу хэлэх вэ дээ? Бид нүүдлээ зөв хийхгүй бол ноёноо юу ч мэдэхгүй хэрнээ цоцгонсон хүүгээр сольчихж мэдэх юм шүү. Өнөө цагт хин нэгний ноёны үгээр явдаг нүүдлээ мэдэхгүй балчирхүү тун аюултай болоод байна. Тийм ээ, нүүдлээ мэдэхгүй хаан зогсохоо мэдэхгүй цагийн урсгал даган нүүх нүүдэл тун хэцүү. Тиймээс бид хоёр нүүж байгаа гэж хэлсэн даваа Дашлүмб даргын нүүрөөд харав. Маргааш таныг хотын намын хороон дээр дуудсан гэж би сонслоо. Хувхаа орсууд яахаараа оршин суугчдын дээгүүр байлдааны онгоцон тесрэх бөмбөг авч явдаг байна. Дашлүмб дарга гайхан хэлээд намын даргыг харж толгоос ихсрэн. Манай монголчуудыг үлтэн өөрсдийнхөө зоргоор нислэг хийж байсан байгаа биз? Даваа дарга та бодолтойхон л байгаарай. Энэ асуудал хотын намын хороо төдийгүй улс төрийн товчоонд очсон байна шүү. Алтан гэрэл дарга өглөө над руу ярьсан. Маргааш өглөө би бас Улаанбаатар хотын захиргаан дээр очино. Тэгэхээр орсууд биднийг матаж гомдол бичвүү. Манай долдоочууд хошуу худалт уул гэдэг байна.
Ойлгомжтой шүү дээ. Оросууд гомдол гаргасан бол элчин сайдтай гаргах ёстой. Элчин сайд нь манай намын төв хороог дарамтлах ёстой. Гэтэл биднийг хотын намын хороо дуудаж байгааг бодоход манайхан хошуу өргөсөн нь тодорхой байна гэж даваа хэлээд инээмсэглэв. Тийм ээ. Тэгж ойлгох нь зөвтэй юм байна. Дашлумб дарга их оронч хувьсгалт тэмцлийн ахмад зүтгэлтэн гавьяат уурхайч дөгөргөө нас бараад 2 сар болж байхад бид мдээгүй байж байх юм. Юу? Дөгөргөө тэгээд таалал болчихсон хэрэг үү? Тийм гинэ. Хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн 2 өвгөн манад ийм хүсэлт бариад орж ирлээ. Орон сууцны талаар гудамжны хорооны дарга нь өргөдлийг нь зохиод цааш нь явуулж ингээд ширээнийхээ нүдийг татан өргөдлийг авч ардын депутатын гүйцэтгэх захиргааны даргад өгөв. Дарга өргөдлийг хідэнтэй уншин үзснээ буцаан өгч геолог уул уурхайн яамнаас манад хідэн байр хуваарлсан байгаа. Талигач дөгөргөөд 2 өрөө байр олгоё доо. Маргааш бидний тавилан хаашаач эргэж магад. Тэгэхээр одоо тушаал төлөвлөөд дөгөргөө охин туяад байр олголт хийчихэлтэй. Манай их уурхай 1200 ажилчин албан хаагчтай. Дээр нь 300 ажиллагсадтай уурхайн барилга тэрээст 800 ажиллагсадтай шилний үйлдвэрийн ажиллагсад бол манай иргэд. Бүгд хүнд хүйтэн халуун хортой нөхцөлд ажиллаж байдаг. Энэ онд уурхайчдад ердөөл 20 байр олгоно гин. Дөгөргөө мэд эх орныхоо тусгаар тогтнолын төлөө тэмцэж явсан инхийн хөдөлмөрт хошуучлан ажилласан төрийн хайр халамж авч чадаагүй настнууд олон байгаа. Энэ удаагийн байрнаас хинд олохоо ер нь өнөөдөр хуралдаа шийдчихвэл ямар вэ? Даваа дарга гэж Дашлумб дарга гинт шийдвэр гаргав. Зөв шүү дарга. Үдийн цайны дараа их уурхайн барилга тэрээстийн шилний үйлдвэрийн намын хорооны дарга нар үйлдвэрчний эвлийн хорооны дарга, дээрх байгууллагуудын дарга орлогч, ерөнхий инженерийн аль нэгийг районы үйлдвэрчний эвлийн хуралд дууд. Тангада гэсэн даваа дарга тоглоомыг дуусган босгоод тангад яарангарч 2 дарга үлдэв. Дашлумб дарга дөгөргөн ар гэрт 1 удаагийн мөнгөнд тэтгэлэг олгоол яасан. Даваа дарга би наадахыг чинь бодож сууна. Би дөгөргөөг мэднэ. 1945 онд Хятадыг чөлөөлөх тулалдаанд суман командлан оролцож, Японы тесрэлтэнд өртөж, тал биеийн зэрэмдэг болсон хүн. Тэгээд ч зогсолгүй их уурхайд 20 гаруй жил ажиллан гавьяат уурхай чинь авч чадаагүй. Хүнд бэртлээс болж хүүхэдтэй болох боломжгүй болсон. Уртын дууч нямжуугаатай ханилаад үр хүүхэдгүй байж байгаад нэг ядарсан бүсгүйгээс хүүхэд өрчилж авсан гэж шагналын тодорхойлолтонд нь уурхайн захиргаа тэмдэглэсэн байгаа шүү. Энэ удаа ар гэрт нь байр олгож мөнгөнд тэтгэлэг өгөхөөр тогтсон нь дээр байх. Нөгөө 2 өвгөн нь хэр амьдарч байна гэн зайлуул ингэж асуусан ардын депутатын гүйцэтгэх захиргааны дарга намын хорооны дарга харав. Хөөхөн гэдэг нь 2 өвгөн эр хүний зангараг харуулж яваа нь бүр сэтгэл хөдлөгөөд метавгаан хувьд бол хүүхэд цөөн бүгд айл өрх болж тус харалсан. Уурхайчдын 5 давхарт 3 өрөө байртай. Ер нь хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн хэрнээ уурхайд амжилттай ажиллаж байсан настнууд цөөн шүү дээ. Эдгээр хүмүүст 1 удаагийн мөнгөнд тэтгэлэг олгоол яасан. Тэгвэл метавгааг харуулъя. Харин Дамирангуйн хувьд 9 хүүхэдтэй. Тусдаа гарсан хүүхэд цөөн хувийн хідэн үхэртэй ингэсэн. Байранд оруулах л айл энийг. Ингээд намын дарга инэв хийлв. Дамирангуйг энэ жилдээ мөнгөнд тэтгэлэгт хамруулж эрхчлэлийн байрнаас олгохыг протоколдод тусгая. Отгон цагаан Баатартаа байр өгөхгүй бол үнчин ялах хүүхэдтэй хэцүүдгэн. Захиргааны зүгээс энэ 2 айлд хоёул мэдлийнхээ дагуу байр олгоё. Бусад айлуудыг олны саналаар шийдэе. Ер нь тэгээд даваа дарга энд чинь манай цагтан сэргийлэх аврах анги ардын боловсролын ажилтнууд эрүүлийг хамгаалахын гээд төрийн бусад салбар ажиллагсад үнэрлэгчгүй өнгөрч байгааг би ч хотын захиргаанд уламжлая. Таач хотын хороонд бас таниулах хэрэгтэй шүү. Дашлумб дарга бид зөвлөлтийн барилгын нөхдөдөө ярилцаж орон сууцны байр бариулвал яасан? Зөв шүү. 2 дугаар 10 жилийн ард шинэ эмнэлгийн баруун талд орон сууцны шинэ хороол барих газар байна.
Мөн уурхайчдын 5 давхрын зэрэгэлдээ ард шилний үйлдвэрийн замын урт талд хэд хэдэн барилгын материалаа Оросоос захиалж эдгээр орон сууцны барилгын ажлаа эхэлвэл хот байгуулалт маань өнгө үзэмж нэмж олон айл өрх байранд орох юм байна. Намын дарга энэ ажлаа ер нь хурдсахъя. Районы 2 удирдлага цаг үеийн байдлаар хэсэг ярилцаад салав. Районы намын хорооны 1-р даргын өрөөнд хуралдсан хурал шөнийн 23 цагт өндөрлөв. Хурал яг 14 цагт 100% эрсдэлтэй эхэлсэн ч удтал сунжирчээ. Даваа дарга илтгэл тавьсны дараа районы үйлдвэрчийн хороон дараага байр олголтыг нийт ажиллагчдыг хамруулсангүй гэж шүүмжлэл хэлээд суув. Их уурхайн дарга ерөнхий инженер үйлдвэрчний хороон дарганаар хүний олноор ажлын хүн дээр шалтагт очин ядаж 10 байр авна гэж зүтгэх нь буруутгах аргагүй мэд. Манайх ч гэсэн Монголд ганц ажиллагаа явуулж байгаа шилний үйлдвэр. Манай ажиллагчдын байранд амьдардаг айл тун цөөхөн. Ажиллагчдын хувьд бол мөн хүнд халуун орчинтой нөхцөлд ажилладаг. Арионд өгөгдөж байгаа байрнаас манай үйлдвэрт ядаж 5 байр өгчхөлдөө. Шилний үйлдвэрийн дараага булгаа хэлээд заавал байр салгаж авандаа гэсэн байдлаар дарга нарыг хараад Сандалдаа лагийн ихэд чимээтэй суулаа. Дарга нараа ажилчдад байр олгож байгаа бол манайх ч гэсэн ядаж 5 ажилчнаа байртаа болгомоор байна. Манай жолооч нар том аврын машинтай уулын ажилд цаг наргүй зүтгэж байна. Энд тэндгүй уурхаа барьж говь хангаа гэж ялгалгүй манайхан хөдөөхөөр ажиллаж байна. Хэдэн сараар гэр орноо орхин явцгааж байна. Хөдөлмөрчдийн эрхийг дээдэлж буй бол ядаж хэдэн байр өгөлдөө. Ингээд уурхайн барилга Терестийн дарга суун тусч хөлсөө арчив. Үгүй та нар чи яасан ёс зүйгүй юм ярьдаг юм бэ? Иргэн бүр социалист хөдөлмөр эрхлэх ёстой. Хөдөлмөр эрхэлсний үр дүнд цалин авч байгаа. Авсан цалингаараа ар амьдралаа дээшлүүлээч. Бүх юмыг төрөөс нэхэх юм. Ер нь бол байгууллага ажиллагчдаа байр барьж болно шүү дээ гэж намын хорооны 2 дугаар дарга гүнтэв зандрав. Үгүй тэгвэл дарга тийм бол зөвшөөрлөө өгчих. Манай барилгачид хэдхэн сарын дотор суух сууцаа барьж чадна. Уурхайн барилга Терестийн дарга хэлээд уурлаж буй бололтой минчин хөрөнтөв. Тэгвэл байранд хинчиг амьдрах эрхтэй. Ажил төрөлтөө цалин мөнгөтэй залуу улс бол өөр хэрэг. Олон өнчин хүүхэдтэй өрх толгойлсон хүнд өвчтөй эмэгтэйчүүдэд байр өгөөч. Химэн эмэгтэйчүүдийн хорооны дарга хорол сүрэн тасхийн баахан хууль дүрм эмэгтэйчүүд хүүхдийн талаар татгалзахын аргагүй санал хэлээд суухад би хоцорчихъя гэсэн аятай хувьсгал залуучуудын эвлэлийн хорооны дарга эдэр босоод социалист хөдөлмөрийн талбарт залуучууд хошуучлан ажиллаж байгаа талаар яриад тэргүүний ажилтан залууст залуу гэр бүлийг дэмжиж байр өгөөч хэмээн бодууштай зүйл хэлээд суулаа. Үгүй таминэ. Эн чи юу олж байна? Бүгд найрамдах Монгол ард улсын геолог уул уурхайн яамнаас энэ байрыг өгсөн байхад өөр газарт байр олох гээд байна. Эн чинь манай уурхайчдад олгогдох ёстой байр байна гэж уурхайн үйлдвэрчний хорооны дарга сүхтулга дайрч бусад дарга нарынхаа уурыг бас хүргээд аав. Хөө ердөө гайгүй элгүй. Тэгвэл танах түр ширчим хүчний яамнаас аж үйлдвэрийн яамна хотын гүйцэтгэх захиргаанаас өгөх байрнаас авахгүй юу аа? Химэн шилний үйлдвэрийн дараага булгаа хэлээд муухай харав. Энэ үед районы удирдлага хурал завсарсныг мэдэгдээд шийдвэр гаргахаар сууцгаав. За дарга нараа, ёстой л нөгөө ихийг нийцээж туглыг нь тураахгүй гихчээр л болохоос өөр арга алга. Уг нь яалтчгүй уурхайчдад олгох байр. Гэхдээ олзыг олуулаа гэж их уурхайн барилгын Терест шилний үйлдвэр 3-т 4 байр. Эмэгтэйчүүдийн хороо Монголын хусгал залуучуудын эвлэлийн хороонд 2 байр. Районы дулааны цахилгаан станц эрчим хүчний газарт нэг байр олгоё доо. Миний санал ийм л байна. 14-р бааз гэж нэг айхтар газар цаана нь бас үлдлээ дээ. Ингээд дашлүмб дараага бусдыгаа харав. За би хувьдаа бол захиргааны даргын саналыг дэмжиж байна. Даваа дарга дэмжиж хараад орлогч дарга нараа харавал бүгд сэтгэл ханамжтай толгойд огцгоов. Тангада тушаал төлөвлөдөө. Дашлүмб дарга саналаас үлдсэн 2 байрны нэгийг эх оронч хувьсгал тэмцлийн Ахмад зүтгэлтэн гавьяат уурхайчин дүгрээ агсанд нөгөөг нь Отхон цагаан Баатарт олгох юм шүү. Даваагийн хэлэх үгийг тангад нэг бүрчлэн бичиж аваад гарахад дуудагдаж ирсэн байгууллагын дарга нар орж ирэв.
За саяхан гавьяат уурхаачин эх оронч дүгүргөө нас оржээ. Танаа уурхаагаас талигачинд очиж ажил явдалд нь оролцсон уу? Намын хорооны даргын энэ асуултанд уурхаан удирдлага Сандран Бисээ харцгаав. Тэгээ юу? Бидэнд хэлээгүй л дээ. Мөн танаа байгууллага хүнээр ажил хийлгэж чаддаг. Харин тэтгэврт гарсны дараа хэрэгсэхгүй орхичихдаг юм уу? Тэтгэврт гарсан ахмадуудаа анхаарал тавихгүй байж болохгүй үсттэй. Хэмээсэн даваа дарга уурхаан намын хорооны даргыг ихэд ноцтой харав. Ойлголоо дарга, бид дүгэр агсныхаар очиж ар гэрт нь эмгэнэл илэрхийлнэ. Гэхэд уурхаан дарга нар толгойд огцхон хоорондоо шивэр авир хийлцэн. За тэгэхээр нөхөд дарга нар бодит байдалтай эвлэрэх хэрэгтэй. Уурхаан удирдах нөхөд юмд аархаж хүч түрээд авах шаардлагагүй. Манай социалист нийгмийн социалист бүтээн байгуулалт хэр тууштай явагдах нь та нөхдөөс шалтгаална. Хөдөлмөрийн талбар бол хүмүүжлийн талбар. Хөдөлмөрлсөний хэрээр цалинжаа зогсохгүй, ажлагсад цалингаа хэрхэн зөв зохистой зарцуулах эдийн засгийн мэдлэг, харилцааны соёл, амьдралын зөв зохион байгуулалтанд ажиллагчдыг сургах хэрэгтэй. Хүмүүжлийн ажлыг төрөл бүрээр өргөжүүлж, залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, соёл урлагийн арга хэмжээг байгууллага бүр зохион байгуулах, соёлын, спортын зал танхимыг байгуулж, сар бүр тайлагнаж, тайлангаа эрүүлж явах шаардлагатай. Залуу гэр бүл өрх толгойлсон эмэгтэйчүүдэд дэмжих талаар хаана бас бодолцох зүйтэй. Би хотын захиргааны удирдлагад санал оруулж хин юу амлах хол гэж гордож суухын оронд орон нутагт орон сууцны барилга байруулах хүсэлт гаргана гэж бодож байгаа. Энэ талаар дөнгөж саяхан намын хорооны дарга бид хоёр ярилцаж суулаа. Химэн дашлумб дарга ярьж байгууллагын дарга нартай цаг үедээ холбогдсон санал солилцож буйн даваад сайхан санагдав. Ингэхэд танаа уурхайд Орос мэрэгжилтнүүд хичнээн байгаа үлээ. Арионы намын хорооны дарга давааг гинт асуухад уурхайн намын хорооны дарга ерөнхий инженер үйлдвэрчний хорон дарга нар хэдэн минут нам дуугаар хэлэлцснээ. 200-аад сургагч инженер ажиллаж байгаа гэлээ. Энэ мэрэгжилтнүүд хаана амьдарч байгаа үлээ? Хотод Жуковын талбай ойролцоох байруудад амьдардаг. Өглөө оройд тусгай унаагаар зөөж авчирдаг. Нэг мэрэгжилтний сарын цалин хэд өв? 2500-аас 3000 төгрөг. За тийм байж. Манай инженерүүд хэдэн төгрөгний цалин авах уу? 800-аас 1500 төгрөгний цалин авдаг. Та нар тэгээд Орос инженергүй ажиллаа хийж чадахгүй байна уу? Ер нь хизээ бие дааж ажиллаж чадах улсвэ? Химэн асуусан даваа дарга уурхайн ерөнхий инженерийг харан хариу нэхэн суулаа. Нөхөр намын дарга бид ажиллаж чадна л да. Үндэсний боловсон хүчин сэргэж инженер техникийн ажилтнуудын чадвар сайжирч мэрэгшсэн. Гол нь намын бодлого зөвлөлтийн мэрэгжилтнээс суралцах гэж заачсан болохоор л бид чинь намын бодлогын удирдамжаар ажиллаж байгаа нь нууц биш шүү дээ. Налаахын нүүрсний хуурхайн ерөнхий инженерийн яриа удирдлагуудын анхаарлыг ихэд татаж байлаа. Энэ үед Налаахын районы намын хорооны хариуцлагатай нарийн бичгийн дарга тангад районы ардын депутатуудын гүйцэтгэх захиргааны даргын болон районы намын хорооны хамтарсан тушаал үйлдэн барьсаар орж ирэхэд дашлумб дарга гарын үсгээ зурж тамгаа даран намын хорооны даргад өгөхөд даваа дарга гарын үсгээ зорж тамгаа дарав. Мөн комиссийн гишүүд орлогч дарга нар гарын үсгээ зурж дуусгаад хариуцлагатай нарийн бичгийн дарга тангад уншиж танилцуулав. Налаахын районы ардын депутатын гүйцэтгэх захиргаа болон районы намын хорооны хамтын шийдвэр 1. Бүгд найрамдах Монгол Ард улсын геолог уулуурхайн яамнаас тус районы ажилчдын амжиргааг дээшлүүлж орон сууцжуулах зорилгоор өгсөн орон сууцны байрыг Налаахын районы нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа социалист хөдөлмөрийн сайжуудад олгосгоё. Налаахын нүүрсний хуурхайн мэдээлэлд 4 байр, районы эмэгтэйчүүдийн хорооны мэдээлэлд 2 байр, районы Монголын хусгал залуучуудын эвлэлийн хорооны мэдээлэлд 2 байр, дулааны станцын мэдээлэлд 1 байр, эрчим хүчний газрын мэдээлэлд 1 байрыг тус олгож, хөдөлмөрийн талбарт бусдыгаа хошуучлан ажиллаж байгаа иргэдэд олгохыг байгууллагын дарга, үйлдвэрчний хорооны дарга, ерөнхий нэгтлэн бодогч нарт үүрэг болгосгоё. 2. Налаахын нүүрсний хуурхайг байгуулагдсан цагаас хойш итвэх зүтгэл гарган ажилласан бүгд найрамдах Монгол Ард улсын болон зөвлөлт холбоот бүгд найрамдах Орос улсын хөдөлмөрийн баатар, зөвлөлт социалист бүгд найрамдах холбоот Орос улсын гавьяат уурхайчин, бүгд найрамдах Монгол Ард улсын төрийн шагналт уурхайчин отгон цагаанд 3 өрөө байр олгосгоё. 3.
Эх оронч хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлдэн бүгд найрамдах Монгол ард улсын гавьяат уурхаачин 9-р агсны ар гэр охин дээд туяад 2 өрөө байр олгосгой. Налаах районы ардын депутатын гүйцэтгэх захиргааны дарга Ц Дашлумб, Налаах районы Намын хорооны 1-р найрын бичгийн дарга Т Дава, комиссийн гишүүд Б Ламхүү, С Бэлэгт, Эрд Амьдан Сүрэн, Ил Гүнтөв, Ж Тангад 1983 оны 1 сарын 8. Уурхайн дарганараас бусд нь сэтгэл ихэд ханамжтай гарахыг дарганаар харж байлаа. Давааг шүн болсон хойно эхнэрээ сэрэхгүй хичээн хаалгаа түлхүүрдэн орж зөөлөн гიშгэлсээр орж ирэхэд эхнэр нь телефон утасныхаа аппаратыг унтлагынхаа өрөөнд оруулан хин нэгэнтэй ихэд баясгалантай ярилцаж байв. Намайг хүлээгээд унтааг байгаа юм байна да хөөх юм минь. Усанд орчхоод эртхэн унтах минь. Маргааш хотын намын хороонд очиж хөлсөө шувтруулна. Ингэж бодон нэмсгэлсэн Даваа пижака тайлах гэснээ болж эхнэрийнхээ яриаг сонсов. Тэр авгаа намайг шууд хөөсөн. Дуулдаг ухаантай юм гинэ. Би ч гэрт орж данаасан л да. Хин мэдхэвдэ. Өвчнөд баригдсан туранхаа өгнлээсэн. Надаас айгаад үгсэн байхаа. Охиных нь ирээдүг бодоод л хүүхдийг нь ахуулаад хитэн төгрөг өгчхөө гэж бодсон. Авахгүй гинэ. Охиноо миний хүтээс суулгахгүй гарах зээгээ бидэнд үзүүлэхгүй гэсэн. Тэгээд л болоо юм шүү. Тийхээр хүүгээ Нордов даргын охинтой хурдхан танилцуулмаар байна. Алив чи тэр талаар хурдхан яриад хаач химэн хин нэгнийг учиргүй шавдуулах ажээ. Даваа ундлагын өрөөний хаалгыг татан ороход инхмаа цочиж ухсгийн босоод за их чинь эргээд яри ингэснээ яран салгав. Одоо ирж байгаа мó өвгөө хурал сая л тарлаа. Хоолоо иддээ хөө. Би гахаа мах шаарчсан. Дан л гахаа дахиа гэхийн аштайхан монгол хоол хийж байгаач адаглаж идэн бэртэй. Хөө ямар монгол хоол идэх гээд байгаа юм бэ? Сайхан тасалсан гурилтай арцтай шүлдэ хоол аягахныг хийчихэж байгаач. За маргааш хийчихье. Үгүй чи чинь хинтээ ингээд л 7 булчирхаага тоочоод байдгийн. Ер нь ганц хүүгийнхээ амьдралыг бусдад ингэж тоочхон хэрэг байна уу? Би төрсөн дүүдээ ярьж байна. Өөр хин нэгэнд яриаггүй шүү. Чи юу л хийж байгаа л доо. Арай жаргалдаа ташуураад байна уугүй юу? Ганц хүүгийнхээ хүүхдийг авахуулах гэсэн гэж чи ярьж байна. Би сонслоо. Гэтэл чи хэд хоногийн өмнө тэр охин үр хөндүүлсэн гэж надад хэлсэн байхаа. Би ганц хүүгийнхээ хүүхдийг хин нэгнээр алуулахгүй шүү. Эцэг нь суухгүй ч гэсэн хүүхдийг гэртээ авчирна. Би маргааш хотын намын хороонд дуудагдсан. Ирж байгаад наад асуудлыг чинь зохицуулна. Үннээ хэлж үзээрэй дээ инх маа минь. Хоёрдугаарт чиний хариуцсан эрүүл мэндийн салбар чухам юу болж байна? Салбарын чи ажил унаад байгаа юм шүү. Дуудлагын тэрэг унаад эн тентхийн орс дэлгүр хэсж явдгаа болиул яасан. Ажлын хариуцлага танаа дээр тум муу үзүүлэлттэй байна шүү. Ингэсэн Даваа хар цагаан дуугийн усанд орохоор эргэн гарав. Өглөө нэг зүйлд ихэд яаран гарсан дамиран өвгөн өдөржин гэртээ ирэхгүй алга болсонд жавзан авгай нэг дуу тэнгэрт нэг дуу газарт гихчийн үлгэрээр баахан цамнаж байснаа альчуураа шүүрэн гарахад охин инх цэцэг нь ихэд гайхаж ээжээ та хаач гаж байгаа гэж асуугаад унтаж буй нялх хүүхдээ харав. Хаачдгийн тэр эцэг чинь тэнэд алга болчихлоо. Аав хайчвал гэжтэй талигаач дүгэр ахынд очсон болов ирхэл эцтэй. Талигаач ах их гинүү хизээ дүгэр та нарын ах болчов. Үгүй тэгээд аавын найз үсттэй мөн найз ах та. Жавзан хангансаар гарч малд тижэл өгдөг хөнгөн цагаан түмхэн барьж орж ирээд тархий тэр шидэхэд нялхан цочиж ойрлов. Инх цэцэг гүйн очиж хүүхдээ аваад та ч одоо яаж чадсан бэ? Хүүхэд цочоочлоо штэ. Ингэж хашгиран улам хүүхдээ айлгаж уйлуулав. Гөө ерөө наад хүүхэд чинь ямар бурхан төрөө юу? Тэр нам гүм гэр орондоо очихгүй юу чи? Жавзан тажигнан охиноо загнаад гарч Нямжавын 2 үнээг Берутанд хамт шилбүүрээр тас ороолгон хөөж гаргаад гудамж руу тув. Мо зөнөг нөхрийг нь өгчгээр эхнэрийг нь сахиад сууж байгаа биз. Мо банзал өвгөн ичтгүй тэнэг мал яг чи Нямжавын хормоог сөхөө сууж байгаа да. Мо ичхээ мэдхгүй зөнгийн улаан нөөрлөө шаацлам халан ус цацаад арсыг чинь хуулаад өгөлдөө би. Та нарт дарлуулчаад хідэн мэлзанг чинь малалах уу би? Би та нарын зарцуу ямар?
хэмээн ганцаараа хараал тавьж өхөрлөө чулуу нүлгэх жавзанг зөрж өнгөрсөн хүмүүс гайхан харна. Сэргэлэнг хоол хийж байтал хаалга зохиож өхөр мөрөх шиг болоход тэр яаран гарвал 50 гаруй насны махлаг бор ихнэр хашаа руу 2 үнийг бирутан хөөн туун оруулж ирэхэд урдаас нь тосон очив. Сайн байна уу та? Та на 2 өхрийг бирутан авчирлаа. Дахиж маллаж чадахгүй. Нямж авт хэлээрэ. За гिचээ би хэлье. Ихч ажилласаа ирээгүй байна. Нямжав ажилтаа байгаа мó? Би чамайг хараагүй юм байна. Чи энд байдгийм үү? Гэж асуусан жавзан арай муу зөнөгч нь энэ хүүхнийг сахиа цуугаан биш вэз гэж бодон байшинд ороход 3 жижиг хүүхэд тоглон гүйж байлаа. Цай угааж та? Хэрэггүй. Би сая гэрээс ирсэн. Та тэгвэл чихэр аваач. За яахаа ганц чихэр авъя. Та над дамиран ирээ юу? Би тийм хүн танихгүй л дэгчээ. Манайхаар өнөөдөр ямар ч хүн ирээгүй. Туяа хичээлээсээ ирээгүй л байна уу? Одоо ирэх баха. Ямар ч гэсэн дамиран энэ хүүхнийг танихгүйд бас эднийхээр ирээгүйд жаал тайвширсан жавзан гэртээ ирэв. Инх цэцэг их ааш мутаа зэхэлзэж хүүхдээ үлгээдэж чимдаантай хувцас гаргаад тавьчихсан зогсож байв. Харанхуй шүн хайчих гэвэ чи хүүхэд аваад явлаа. Би ад үзэгдэж байж чадахгүй. Өөрөөсөө ир гिचгээд ирэхээр хөөч дугаад байгаа эцтэй. Би ямар очих гэр оронгүй мó? Гээд инх цэцэг орилж гарав. Охтын баг энэ охиноо дамиран жавзан 2 баахан эрхлүүлсэн тул инх цэцэг зоргоороо аашилдаг нэгэн. За яав чи төрсөн ихээсээ үг сонсч чадахгүй юунд нь маяглаад байгаа? Гүй муу ёроо байгаа да. За миний хүүхэн битгий уйл. Ингэж охиноо аргадан үнссэн жавзан дахин алчуураа шүүрч авав. Муу зүнэг сүүлийн үед дүүгэр их рүүгүйгээд бүр тогтхоо байсан. Гэрт хүн байгаа болохоор нямжавын ажил дээр жаргаж суугаан биш вэз. Бүр яг тэгж таарлаа шүү. Хар нэлхаасаа ариу онгон биеэ өгч 9 хүүхдийг нь төрүүлж өгч байхад энэ тентхийн нөхрийнхөө толгойг идсэн бэлэвсэн авгаа эргүүлээд ил явж байдаг. Ингэж бодон нүдэнд нь нулимс цээлгэнэхэд өөдрөө гуйлээ. Та хааж гад байгаа юм бэ? Би айгаад байна. Төрж өссөн гэр орноосоо илэнцгээс айдгийн чи. Би хүнтэй уулзах минь. Битгий удаарай ямар хоол хийх юм? Ямар ч хоол хийсэн яадгийн хямцагтай хоол хийхгүй юу? Дан хямцаг хийх юм? Өөр юу идэх гэв чи? Жавзан 1-р хорооны голоор гүйсээр соёлын орны үүдэн дээр ирж хаалгыг нь татвал дотроосоо түгжээтэй байлаа. За яг да. Дамиран байгаа болоод л дотроос нь түгжсэн байна. Тэг нь байхаа та нар гэж бодон уурн буцлаад явчихсан жавзан 2 гараа зангидан соёлын ордны хаалгыг балбаж хөөй айлв наад хаалга тайлаадах гэж хашгичав. Ажлын цаг дууссан ямар нэг үзөргүй тул нямжав гадаа хаалгыг түгжсэн байв. Богино хэмжээний яриан жүжигийн сургуулалт хийгээд тарж байсан жүжигчдийн нэг хаалга балбан хүн хашгичих дуунаар гадаа хаалга руу гүйв. Манайх ажиллахгүй ажлын цаг дууссан. Тэр ямар хамаатай юм. Тайлнаад хаалга. Би нөхөртөөгөө уулзна. Танаа нөхөр хэн блэ? Би дуудаад үгүй. Дамиранг дуудаад гаргаад ир. Ямар дамиран блэ? Манад тийм жүжигчин байхгүй. Байгаа да. Нямжав мэдэж байгаа. Би нямжав эгчийг дуудаад өгөө. Жүжигчин залуу буцан гүйж ирээд нямжав эгчээ та өөрөө очтоо. Нэг авгаа дамиран гаргаад иргэ загнаад ах юм. Жаах юмтай нөхөр ах шиг байна. Гэснээ залуу инэв. Дамиранг дуудаад ирээ. Манад ч одоо тийм нэртэй хүн юусэн бэлээ? Ингэж бодлогшорсоор нямжав хаалгууд очиж онгойлговол дамирангийн ихнэр жавзан ихэд ууралсан байртай зогсож байлаа. Хүү жавзан сайн уу? Яаж яваа? Алив орооч хөө. Жүжигчид гарцгааж нямжав гадаа хаалгаа түгжээд жавзанг дагуулan дотогш оров. Маахөө, цай уу? Наад сандал дээрээ суучих. Цай яах вэ? Би яаруу явна. Дамиран алга болчиход. Хүү яадаг үлээ? Хаачаавэ цаадах чинь? Өглөө гэрээсээ гараад байдаггүй. Чам дээр ирээгүй юу? Гүүчиш. Өвгнийг өнгөрснөөс хойш метав хоёул их л тус болсон даа зайлвал. Ойрд өөр харагдахгүй болохоор нь би танахаар нэг орж та хоёрын биеийг асууя гэж бодож байлаа. Хаачсан бол? Харин байдгүй. Бүр уур хүрээд.
Юундаа уурлах вэ дэхөө? Чи одоо өвгнөө хаардаад л өөрийгөө заваагаад явдаг зангаа орхиогүй маа да янз нь. Чи өөрөө л заван шүү дээ. Ингэсэн Нямжав утас авч хідэн тоо иргэдэн хин нэгнийг дуудав. Орломаа юу? Сайн байна уу? Нямжав байна. Би гайгүй хөө. Өө тийм охин минь хичээлдээ яваад л. Харин тийм хөө. Чиний бие сайн уу? Метав юу хийж байна да? За. Хүүхдүүд нь сайн уу? За ашгүй дээ найз минь. Өнөөдөр дамиран танахаар үзэгдвүү? Алга гээд жавцан айчхсан явна. За тэгжэл таарна. Та хоёр нааш нь гаргаадах өөхөө. Жавцан гиндээс гаргачихъя. За тэгээ хөө. Баярлалаа. Баяртай. Ингэж ярьсан Нямжав харилцуурыг тавиад цаадах чинь Метвинд жаахан халамцуу байна гин. Цаад хоёр нь гаргаад ирэх бах. Чи замаас нь тосоод авах уу? Хөөе мо зүүнэг ногоорч явна гинэ гэсэн Жавцан үгс үггүй гарч харайлгав. Жавзаа халтарч унаваа. Хөөе айж уу яваач ээ гэж хашгирсан Нямжав толгоос ихсрээд хоцров. Туяа замын турш бөөлжөж арайхийн автобуснаас буухад инх бат түүнийг түшсээр арайхийн урагшлав. Туяа ямар ч тамиргүй болсон байлаа. Туяа миний найз ингэж завж явхаар яршиг зүгээр жилийн чөлөө авчих юм уу? Өдрөөс өдөрт чи тамиргүй болоод байна штэ. Найз нь жил алдмааргүй байна шүү дээ. Манай ихч бас нөхрөөсөө салаад хүүхдүүдээ аваад ирсэн. Хэцүү байна гэсэн Туяа санаа алдаад инх батыг суугдан алхав. Найз нь байнга чиний дэргэд байж тус болно. Баярлалаа. Миний найз бие сайн бодоорой. Чиний сайхан сэтгэлийг би ойлгож байна. Гэхдээ чиний хувьд жаргалтай байж чадахгүй бол яана. Энэ талаар сайн бодоорой. Ингэж хэлээд ихэд гутрав бололтой шүүрс алдав. Битгий элдвээ юм бодоод бай. Хүүгээ гарахаар хойлоо шууд тустаа гарнаа. Хүү гарахыг нь чи яаж мэдж байгаа? Охин гарчихвал яах юм? Сайн л үздэй. Чамайг дуурайсан хөөхөн охин гарчихвал бүр сайн штэ. Яг үннийг хэлэхэд найз нь чиний дэрэгдэл жаргалтай байна. Энэ үнэн шүү. Инх бат охины гараас зөөлөн атгаад халтарчихва хэмээн түшин алхав. Ажлаас тарсан хүмүүс цэцэрлэг сургуулийн хүүхдүүдэд хөтлөн хажуугаар нь явцгаана. Шилний үлдвэрийн араар хүүхдүүдийг ирэхэд өндөр дуугаар хашгирсан хүмүүсийн хэрүүл сонсогдоход Туяа айж хоошоо ухрав. Мо зөнөг өдөр чин нохоороод архитаж явна гинэ чи? Яадгийн ганцудаа найзтайгаа ганцлуулах юм хүртэхэд ямар чиний мөнгөөр ууж байгаа биш. Миний мөнгөөр уугаагүй ч гэсэн намайг өдөржин зовоосон бидтэй чи. Хин чамайг зов гэсэ. Өөрийгөө зовоочхоод заах өгшөө хоёлаа харьяа. Муу хөгшнөө нэрээ зовоочхлаа. Аль үнсий? За битгий олон юм яриадэ завхаа амтан минь. Хөөе. Чамд насаараа үнэнч явсан эр хүн надаас өөр хэн байна? Тэхгүйгээд яадгийн? Өчнөө хүүхдийг чинь төрүүлчгээд байхад чи юм үнэнч явахгүй гээд яадгийн? Хурдан яваач чи. Авгаа хүүхээ эргүүлээд явдгийм үү хаашаа? Эхнэр нь ихэд бухимдаж хид дахин зохиод авахад өвгөн шилний үлдвэрийн хашаа мөргөн годроотон унахад Туяа дуаалдав. Босооч чи муу аригчин минь. Эхнэр өвгний дээлнээс чангаан байж арайхийн босох нь харагдав. Гү чи яаж байгаа хог вэ? Би чиний боол зарцуу. Чи дандаа хүн дарамталж байдаг. Чи ер нь яасан задарсан эхнэр вэ? Өвгөн ууранд хүрсэн бололтой хашгираад эхнэрээ түлхэж орхиод цааш алхахад эхнэр нь гүйн очиж араас нь балбаж гарах нь тэр. Яадгийн чамайг дарамтлахад хамаг залуу насыг минь үрж өчнөө шээсээ тээлгэж төрүүлчихэд хүн дарамтлан гинэ чи. Би даварсандаа яадгийн химэн эхнэрийгээ хашгичж гарахад хөөе манай ээж вэ дандаа нүдний булаа олноо гэсэн инх бат нөгөө хоёр руу ухсхийн гүйж очив. Болооч та чинь ичдэггүй мүү? Хүн амтнаас авахгүй хэрэлдэж зодтолдоод яаж хаад ам бэ? Гэж зандарсан инх бат эхийгээ эцгээсээ холдуулж зөөлөн түлхэхэд хоёр өвдөг дээрээ сөхрөн унсан дамиран өвгнийг түшин босгосон Туяа өвгний дээл хувцсны шороог гөвж газар тунсан малгааг нь газараас авч сэгсрэн өмсгөв. Дамирааха та зүгээр үү? Явъя. Дамиран охины нүүрөөд үүлгэртэн харснаа. Иш хөөрхи миний шар охин хичээлээсээ ирж байгаа мó. Чиний эцэг миний найз
Мундаг хүн байхгүй юу? Сайхан юм сайхнараа хадгалагдаж үлддэг харва. Миний охиныг цаад инх бат золигч нь зов авах үе дээ. Цаа золигч нь ихийгээ дуурайвал мөн ч муу хүн болно да. Ингэлээ. Хөө ерөө би муудаа яасан? Гэх мөртөө шуугж ирсэн жавзан өвгнийг хийстэл түлхэхэд өвгөн унахтаа туяаг дарж унахад инх бат муухай хашгиран охин руу хайрайлгаж ирэв. Туяа яасан зүгээр үү? Гайгүй босороо дамраахаа. За охин минь чи харж байгаа вэз? Цаад авгаа чинь нэг л өдөр чи бид хоёрыг аална. Аалхаас ч сийхгүй. Ингэсэн дамран согтуурхаж ганхан алхав. Хөө ерөө одоо бүр алуурчин гихшив өөдгүй амтан бэ яасан гэж жавзан давшилахад болоод өгөөчтэй яасан ичдгүн бэ та хоёр химэн ихэд ичсэн инх батыг адган хашгирахад жавзан чимээгүй болж доош тонгойн алхана. Хөө ерөө алуурчин байхдаа яах вэ дээ арай дэндүү юм а. Ганди юу модондоо галуу нэргнээх үү газрын маань холоосоо хүн маань ирнээх үү. Дамиран өвгөн насны хандаа гомцсон бололтой тентэр тунтар алхаж саарлцсан хоолоогоор дуулна. Туяа дамиран өвгнийг ихэд өрөвдөж аавыгаа санан зүрхэндээ өмөлцөж явав. За чи жавзан харж л агаарай. Гэрийг чинь гийгүүлсэн сайхан охин ирж байхад гомдоогоод үзээрэй жавзан. Аава одоо дуугүй яваа харьцгаая. Аав нь хүүгийнхээ үгэнд орон шүү. Харин энэ авгаа үгэнд бол орохгүй. Дамиран ихнэртэй гомцсон дуугаар ярина. За сайхан амарцгаагаарай. Би гэрлүүгөө орлоо. Туяаг гудамж руугаа ороход инх бат үг дөөгүй эргэж мөрөөр нь тэврэн алхасаар хашааных нь үүдэн дээрээд уруул дээр нүнсч сайхан амраарай гэлээ. Чи ч гэсэн сайхан амраарай. Туяаг гэртээ орж ирэхэд гэр орныг гялалцтал цэвэрлсэн сэргэлэн хоол хийчихсэн түүнийг хүлээсэн байртай сууж байлаа. Ядарсан уу миний дүү? Гайгүй хоол ойд нүүр гараавгаа. Үг хэлэх нь цаанаа л нэг захирсан хэрнээ ихэд дотн санагдах сэргэлэн чухам ямар хамаатан юун хүн болохыг охин үл мэднэ. Миний сэргэлэн нэг л их дотн үг хэлэх гэсэн бололтой дуурснаа чимээгүй болж хөнгөөн шүүр салдаад охин хоол ид гэж халуун дотн хэлээд хоёр гарыг нийлүүлж алгандаа атгаад нүүр өөд нь харж инээмсэглээд их ч ажилтаа хонжоогоо гэхэд туяа толгой дохов. Чи миний шаал дэмий эмийг дуурайжээ. Би жирэмсэн болохоор хордлого их болдог байсан. Харин 10 жил байхдаа онц сурдаг хүүхэд байсан да. Гэж сэргэлэн ихэд гунигтай ярина. Та хаана 10 дугаар ангид төгссөн? Нутагтаа архангаа төгссөн. Нөхрөө нас бартал сайхан л амьдарч байлаа. Харамсалтай байна. Таны нөхөр яагаад нас орчихсан? Уурхайд нуранган дарагдаад өнгөрсөндөө хөрхий. Өө зайлуул хайр юм. Тэгэхэд миний охин гидсэнд дөнгөж хөдлөх төдий байсан да. Би таныг ээжийн дүү гэж боддог. Бид ч цусаараа холбогдсон улсаа л да. Таны тэр охин тэгээд одоо хаана байгаа? Миний тэр охин уу? Ойрхон байгаа. Нэг сайхан хоёр хөвшөнд охиноо өгсөн. Тийм үү. Танд тэгээд ажил олдох нь уу? Өвлийн сарыг дуусгаад ажил хөөцөлднө. Танаа өхрийг орой нэг авгаа хөөгөөд ирсэн. Дахиж харж чадахгүй гэсэн. Та хоёрт ардах ажлыг чи имхэлж жаах юм оёх санаатай. Та нөгөө бэлэнүүдийг оёо дуусчихсан юм уу? Дуусчихсан. Ямар мундаг юм бэ? Тэр хоёр инээлдээд хоололцгоо. Сэргэлэн туяатай их юм ярмаар байсан ч нямжваас айгаад чадсангүй. Сэргэлэнгийн талигач нөхөр уурхайд бэхэлгээчин хийж байгаад анхны үрээ харж чадалгүй гидсэнд байхад нь уурхан ослоор нас баржээ. Нөхрийг нас барсны дараа хадам аав ээж нь дахин осолд орж хүнд гэмтэж тэднийг өргөж совлох ажилдаа болсон сэргэлэн арга буюу нэлх охиноо дүгүр нэмжав хоёрт өрчлүүлсэндээ огт харамсдаггүй. Төрсөн өрн дээрэгдэн өөр хүнд эрхэлж өөр хүн охиныг нь өөрөөс нь харамлаж хайрлаж буйг харах маш хэцүү байдгийг сүүлийн үед мэдэрч чаналж яваа нэгэн.
Сэргэлэн хүнд осолд орж шаналсан хадам ихийг 10 жил асарсны дараа нэг хүнтэй сууж түүний 3 хүүхдийг төрүүлсэн ч зовлонгоос салж чадахгүй байсаар 3 хүүхдээ авч ядархаар ургаа гэдэг үгийг даган охиноо өрчлүүлсэн нэмжвэнд иржээ. Сэргэлэн үнэндээ төрүүлсэн охин туяатайгаа ойлголцож ярилцах юм их байлаа. Гэсэн ч эрх тань хүссэн охин түүний охин гэдгээ мэдвэл яах бол гэсэн айдас төрнө. Нямжав угийн ухаан сэрэг хүн тул 3 хүүхдэд дагуулan орох орон огч газаргүй яваа сэргэлэн адлааг үгээрүүл барам тэднийг охинтойгоо хамт байлгаж ойртуулахыг чухалчилж байв. Чухамдаа амьдралынх нь нар бүүдийсэн тэр өдрүүдэд охиныг үрчилж юухнаарч дутаалгүй өсгөж алган дээрээ хайрлан бөмбөрүүлж өдий хөргсөн 2 хөгшний ач буйныг яаж хариулахаа сэргэлэн үл мэднэ. Чи муу надаас салаад хаа очих юм? Чамаг гэд хуцаад ирэх доглон жингэрч байхгүй заа юу? Сэргэлэн нэвширтэл зодсон дорж ухаан орохт нь ихэд дээрэнгүй тавлан хилээд орноос түлхэн унахад түүний 9 настай хөө сүхтөрж ээжийнхээ толгойг тэрэн суусаар өглөө болгоход хідэн өдөр шүнжин арих гударч мөрөөдөө тоглосон дорж сүхтүүлсэн өхөр шиг ухаангүй унтаж байв. Ээжээ, агентийн машин хот явах гэж байна. Дөрүүлээ зүхтаах уу? Таныг зодоод алчих юм бол бид гурав яах юм? Сүхтөрж ихэд айсан байртай хэлэхэд нэрээ явъя. Амьд явхад арга нь олдох биз. Дүгэр ах нямжав ихч хоёр арай бид дөрвийг хөөгд гарахгүй биз. Химэн сэргэлэн гинт зориглон шийдвэр гаргав. Сэргэлэн тэр чигтээ гүйж агентинд очиж учраа хэлбэл түүнийг ойлгож өрөвдсөн харцаар харсан нас тогтсон ир ах нь яг 12 цагт хөдлөн шүү. Айл газрын хиний өөр ялгаа юу аах вэ? Хол нутагт амьдарч буй миний огточ ингэж зовж буйг үгүйсгэх аргагүй орчлон шүү дээ. Ерөн чи наад аригчнаасаа салсан нь дээр. Ястай нэг ухаардгүй арилсан дотортой туучин шүү. Хүүхдүүдээ аваад ирээ. Ах нь өөр хүн авахгүй хүлээж бай гэж хэлэхэд ихэд баярлсан сэргэлэн бага сургууль руу гүйн очиж сүхтөржийнхөө хувийн хэргийг аваад 3 хүүхдээ хувцлан өөрөө өмссөн хувцтайгаа ирсэн нь энэ ажээ. Хүүхдүүд унтаж туяа хоолоо идчихэд өрөөндөө орж таг чиг болсон тул сэргэлэн нэг бүрийг нь 25 төгрөгөөр ойхоор авсан 4 дээлээ ойж эхлэв. Өдөр эсгсэн тул эхнээс нь ойж эхлэхээс өөр яалтай. Нямжав хүүг дагуулангүйсээр бага сургуулийн 2 дугаар ангид оруулж 2 багыг нь цэцэрлэгт өгсөн тул үүнээс илүү тус юу байх вүлээ. Хавраас ажил олж өгнө гэсэн тул сэргэлэн ойр зуур юу ч хамаагүй хийж буйн энэ ажээ. Сэргэлэн нэг харахад талигач өвгний зургийн өмнөх зул хариуг бөхөх гэж байсан тул босч зулын гол орон шин зул бариад ажлаа үргэлжлүүлв. Игчээ та юу хийж байгаа юм бэ? Ард нь ээлдэг намун дуу гарахад эргэн харавал унтлагын нэмгэн дайршинстай туяа зогсож байв. Хідэн дээл оёх гэж авсан юм а? Харин гой торго байна те. Харахад гойч эсгэж хээ нийлүүлэхэд хэцүү юм байна. Тийм байхаа. Туяа торго руу харсан хэрнээ бодол нь огт өөр зүйл төвлөрч байг мэдрэх шиг болсон сэргэлэн өөртөө сүрхий түгшээд орхив. Чи унтахгүй яасан? Би харин танаас нэг юм асуух гээд. За асуу. Миний хайртай залуу Москвад сурч байгаа. Тэр том даргын хүү болохоор ээж нь надтай суулгахгүй гэсэн. Тэр аймаар авгаа манад ирж аавыг минь загнаад биеийг нь улам муудахсан. Миний хүүхдийг шууд авахулна гэсэн. Ээж миний хүүхдээр оролдвол том дарга нар дээр орно гэж загинсан байна лээ. Тэгээд бит хоёр дээр тэр авгаа одоо ирэхэ болсон. Манай ангийн их бат надад их хайртай гэсэн. Ээж аавдаа миний хүүхдийг өөрийнхөө хүүхэд гэж хэлчихсэн гэсэн. Ээж аав бас дамираа ах их бат бит хоёрыг суулгана гээд байгаа. Би ер нь яасан дээр вэ? Та надад зөвлөөж гэж гинт туяа асуугаад нүүр өөдөн харав. Хөөхий охин нь хэрэндээ завж байг сонсч сэргэлэн хэрдхийн цочов. Чи тэгээд тэр инх батад өөрөө сайн хайртай юм уу? Үгүй, өөрөө надад сайн гэдэгдгийн. Чи наад хүүхдийнхээ эцэгт хайртай юу? Би уг нь Батнягтад хайртай л да. Даанч тэдний ээж манад ирж намайг элдвэр хашгичж загнаж байгаад аавын биеийг муутгасан. Тийм болохоор би тийм муухай хүний хүүхдтэй сумааргүй байна. Тэгээд чи инх баттаа сууна гэж бодож байгаа юм уу? Тийм ээ.
Хүмүүс намааг эцэггүй хүүхэд төрүүлсэн Батнихтад хаягдсан гэж ярина. Инхбат ч бас тэгсэн. Охин минь дээ. Миний бодлоор чи яаран Инхбаттаа суух хэрэггүй. Тэгээд яах юм? Би хичээд байхад чинь эцсийн эцэст төвчээр хүнийг ялалтанд хүргэдэг. Батнихтын хүүхдийг Инхбатын хүүхэд болгоно гэдэг чинь өөрөө гэмт хэрэг шүү. Чи эхлээд сургуулаа төгс. Дараа нь Инхбатын эхнэр болж болно штэ. Харин хүүхэд бол үннээрээ байг. Сэргэлэн ихэд заримг хэлээд охиноо өрөвдөн харж за ингээд имээ болдог ээжээ гэж бодов. Би хичээлийнхаа хажуугаар хүүхдээ өсгөнө гэдэг хэцүү байна. Ээж ажиллаа хийхгүй бол манайх хэцүүднэ. Хүүхдэд санаа зовох юм өөр байхгүй. Би хүн хийгээд өгье. Яах юм бэ ихчээ? Та миний амьдралд хариуцлах хүлээх ёсгүй штэ. Ингээд туяа халгаах шинжгүй байв. Би чиний хүүхдийг өсгөх ёстой хүн. Сэргэлэн тэс чадалгүй хэлээд санаа алдав. Яагаад та миний хүүхдийг өсгөх ёстой хүн гэж? Яахав дээ? Хүнд нэг тийм ойр дотны холбоо байдаг штэ. Сэргэлэн булзааруулан хэлсэн ч нүдэнд нь ус мэлтэгнэн дүүрч түүнээ мэдэгдэхгүй гэж буруу харав. Хүүе ихчээ, та яагаад байгаа юм бэ? Би яагаад ч юм таныг надад их сайн хүн гэж боддог. Таны хүүхдүүд хөөрхөн ойр дотн санагддаг. Ээж ч гэсэн таныг ирснээс хойш надад их өөр болсон. Аав дандаа таныг ярьж намайг тантай их ойр байгаарай гэсэн. Таны хэлсэн үг ч гэсэн миний ээж шиг, эгч шиг зүрхэнд их ойр байдгийн. Туяа ихэд дотнчлон хэлээд өмнө нь сууж нарийн савхан хуруудтай жижигхэн цагаан гараараа гарыг нь атгав. Хөөх идөө миний охин. Ухаантай сайхан үрмэн. Сэргэлэн цаашид тис чадсангүй туяаг тэврээд уйлчхав. Яасан бэ гчээ? Намааг уучлаарай. Миний охин. Тэнгэр минь. Хүний илэг гэдэг чинь ийм л байдаг бахан. Чи минь миний охин юм шүү дээ. Миний охин. Ээжийг уучлаарай. Сэргэлэн уйлан байж туяад үннийг хэлж шүн болтол сууцгаав. Туяагийн сэргэлэн хар нүдэнд гуниг бүрхэн санааширч суух нь өрөвдмөр. Би энэ бүхнийг ээжэд хэлэхгүй. Надад бүх үннийг хэлсэнд баярлалаа. Надтай холбоотой ямар нэгэн нууц байгааг би гадарлсан л да. Ингэж хэлээд туяа унтахаар өрөөндөө ороод унтсан бололтой чимээ тасрав. Сэргэлэн хувь тавилангийн өмнө сөхөрч хэсэг уйлаад шүнжин сууж дээл оёод 4 цагийн үед унтахаар хэвтэв. Туяа өрөөндөө ормогц ядарсан царайтай даржин хувцастай төрсөн хийгээ учир мэдэхгүй 3 баг дүүгээ өрөвдөн уйлж хэрххийг бодон шөнийн тэм болтол суув. Хүн хийсэн ихэн туяаг төрсөн ихтэй нь ойртуулахыг хүсч буйж түүнийг бусдын хүүхэд гэж мэдэгдэхээс ихэд айдгийг нь бодон бас ээжигээ өрөвдөв. Туяа 7 дугаар ангид ордог жилээ нямжав ээжээс төрөөгүй гэдгээ мэдсэн билээ. Түүнийг хичээлээсээ ирснийг ээж аав хоёр нь мдээгүй бололтой ярилцаж байсныг охин үүдний пинд сонсоод амьсгаа даран зогсчээ. Бид хоёр ч жилээс жилд хөгшин хоньны насгүй болж байна да. Энэ муу хуруухан чинь амтан ганцаараа зүдрэн. Эртгэн төрсөн ихтэй ойртуулж танилцуулж эхийг нь өөдөн татаж ажил төрөлтөө болгоул яасан юм бэ? Ингэх аавынхан дуун гарав. Бас ч гэж насны нар харих болоогүй наа хөгшин. Цаг нь болохоор тэр эхийг нь авчирч болох л байх. Бидний хүүхэд биш гэж өөр хэлж болохгүй. Хүний хүүхэд хөрөн бөөртэй гэж үг байдаг үсттэй. Улаан нэлцгай юм аваад өдий хүргэлээ. Чи бид хоёрын олсон жаах юм энэ охины өмч өөр хүнийх биш шүү дээ. Тийм дээ хөөх. Өтөл зүрхийг минь тэжээгч энэ муу жаах охиндоо өгөх гэж зүтгэж байгаа хон. За би нэг сайхан хідэн хуушуур хийгээд орхио өггөө. Миний сэтгэр шар охин хичээлдээ ядарч байх шиг байна. Тэгээ миний хөгшин. Эцэг их хоёрынхоо ил яриаг дуулаагүй царайлсан туяа сэмхэн буцаж гадаа гараад хаалгаа чимээдэ татан орж ирж байснаа бодон өөртөө инэв хийлв. Түүнийг өдий зэрэгт үргэж түүний хамгийг дийлгэж хайрлаж өсгсөн өтөл буурал эцэг нь дахин хизээж эргэж ирэхэргүй одож насан өндөр их нь үлдсэн. 60 гаруй насны сайхан буурал ээж нь дэрэгдэн байгааж хизээч юм бэ нэг л өдөр аавынх нь хойноос нисэн одно. Тэр гашуун тавилан хизээж тохиож болно. Аавгүй хорвоо ийм хэцүү болвол ямар байх нь тодорхой. Бодхоос ч айдас төрнө.
Гэтэл туяагийн дээргээд төрсөн ихнэ гэдэг хүн 3 балчир хүүхэдтэйгээ гараад ирсэн. Ээжийнхээ туулсан амьдрал одоо байж байгааг нь бодхоос туяагийн самсаа шархирна. Зовсон хүн жаргадаг гэж үг байдаг. Хизээ нэгэн цагт ээж нь жаргах л ёстой. Тэр жаргалыг туяа ээждээ нээж өгөх хэрэгтэй. Хүний том охин байна да. Бас нямжав ээжийгээ ч жаргах ёстой. Туяа аавынхаа ачийг хариулж чадаагүй. Ээжийнхээ ачийг яаж ээгээд л хариулах хэрэгтэй. Гэтэл туяа сургуулаач төгсөх болоогүй. Дээр нь жирэмсэн. Хүүхдийн эцэг түүнтэй суухгүй гэсэн. Гинт туяа өөртөө уур хүрэх шиг болов. Өөрөө бат нэгтэд хайртай болж түүнтэй бэлгийн харьцаанд орж жирэмсэн болцоход хүүхдийн өмнө үүрэг хариуцлага умартан огт хамааралгүй инх баттаа суух тухай бодоод сууж байдаг. Инх бат түүнд хайртайг туяа мэднэ. Өөрийг хайрлсан инх батын хайрыг буруугаар ашиглаж хүүхдийнхээ эцэг болох гэж байгаадаа өөртөө ихэд зөв. Зөвхөн хүнд муу хэлүүлэхгүй тулд нэр төрийн төлөө инх баттаа сууна гэж юу? Би яасан өөдгүй амиа хичээсэн, яасан хулчхар хүн бэ? Юм л болбол бөөлжөж сул байгаад өвдөж сулдаад ямар арчаагүй юм бэ? Хүний өмнөөс жирэмсэн болчихсон юм шиг би ингэж сулхан байж болохгүй. Аймхаа хүн арав үхдэг гэж аав минь ярьдагсан. Би алдаа гаргаж амьдралынхаа эхлэлийн замд бүдэрлээ. Бүдэрч болноо, унжил болохгүй. Би унах юм бол 2 ээж минь 3 жаахан дүү минь яах вүлээ? Би заавал сургуулаа төгснө. 2 ээжигээ жаргаана. 3 дүүгээ мэдлэг боловсралтай хүн болгоно. Би эрүүл байж, эрүүл хүүхэд төрүүлж, хүүхдээ эрүүл өсгөж, мэдлэг боловсралтай хүн болговол хизээ нэгэн цагт бат нэгттэй уулзахад нүүр бардам уулзна гэж бодоод хүнжилдөө орж хэвтгэхэд нойрон хүрсэнгүй. Цаг харвал өөрийн 5 цаг болж байв. Түүнийг том өрөөнд орж ирвэл ээж нь унтчихсан бараг оёод дуусах дөхөж байдэл ширээн дээр тавиастай харагдав. Туяа том өрөөнийхөө гэрлийг унтрааж үлми дээрээ гიშгэлсээр галтгоонд орж пишэндээ нүүрс нэмж хийгээд хөргөгчнөөс мах гаргаж тавиад ус халааж толгоогоо угаав. Мах гисгээр мах татан банш чимхэд цаг харахад өглөөний 6 цаг болж байх тул яаран банштай цай чанан өөрийгөө албатан байж 2 аягыг идээд хөлс асгаруулсаар хувцас өмсөв. Ээжээ, банштай цай чанчглаа. Та дөрөв сайхан цайлаарай. Битгий ядраарай гэж бичээд ширээн дээр тавиад гарлаа. Аз болж 6 цаг 40 минутын эхний автобусанд сууж амжив. Ленин клубын арын буудал хүртэл 1 цаг хангалттай явна. 1 цагийн нойр надад хэрэгтэй. Би ядарч болохгүй. Туяа бодолдоо захирагдан суудлаа наалж нүдээ анихад гайхалтай юм болж унтсан байв. Нэг сэрхэд автобусны цанцсан шилний цаанаас Сүхбаатарын хөшөө улмаар засгийн газрын ордон харагдаж нойр авч амарсан туяа инээмсэглэн босч автобуснаас буув. Эхний 4 цагийн хичээлд ёор ядарсангүй. Урдын адил тархи толгойч дүүрч өвдсөнгүй. Тэрээр их завсарлагаанаар сургуулийн гуанз орж шөлтөө хоол авч идэж өтгөн байх уугаад дараагийн 4 цагийн хичээл сууж дуусаад гарахад 16 цаг болж байх тул яаран алхаж Ленин клубын буудал дээр ирэхэд 5 минутын дараа налаахын автобус хүн багтаа ирж дотроо ихэд баярлан орж суудалцсан 1 цаг унтах ёстой хэмээн бодоод нүдээ анив. Автобусанд 1 цаг унтаад сэрхэд налаахад ирсэн байв. Туяаг автобуснаас буухад өвдөгцөө цагаан тоос манарч явган шуурга дэгдэн хормой хот хийсгсэн хүйтэн чаварч цангинан өгтөв. Гэсэн ч туяа тоосонгүй. Налаахын өвөл хүйтэн болдог учраас нутгийн өлчөр хүүхдүүдийн нэгэн адил хүзүүний оролтоо дээш нь татаад 1-р хороог чиглэн алхав. Кинотеатрын өвдөнд хүүхдүүд багшралтах нь шинэ кино гарах гэж байгаа бололтой. Кино механикч, цэгмэд эгч, чанга яригчаар харилцааны соёлын тухай ухуулан ярьж, гадаа зогссон хүүхдүүд тэр яриаг өөрийнхөөрөө зарим нь шимтэн, нөгөө хэсэг нь тоомжиргүй сонсцгооно. Хүнтэй ногоон күртгнийхээ баруун ханцууд улаан даван дээр цагаанаар туслах баригад ингэшүүн гэж бичсэн даавууг зүүсэн майг бороо өвгөн аливаа нэгэн өвчний улмаас толгоос алгалуулан явах өндөөр шар залуу хоёр ихэд дойдгоор зогсно.
Майга үгнийг Батцүх залууг 100 чулуун гих агаад цагдан сэргийлгийн туслах баригадын гишүүд гих сэтэртэй тул хүүхдүүд айж тэднээс цэрвэн зогсно. Тун удахгүй хорооны сэргийлэгч Бадарч гих өндөөр бор хүнийг ирэхэд тэр хоёр өмнөөс нь тосч очив. За манай хоёр хив журам сайн сахиулж байна уу? Тайван байна уу? Гэхэд мөнөх хоёр толгой дохиж 100 чулуун нь нусаа нээхэд ойролцоох хүүхдүүд хөхрөлдөн цааш бэрхийн гүйлдэв. Туяа кинотеатрын өмнө хэсэг зогссноо цааш яв. Кинотеатрын өмнөх том дэлгэцээр Бушгуугийн үлгэр гэсэн том бичиг киноны үйл явдлын хэсэгчлсэн зураг харагдана. Энэ кинотеатрт гарсан кино болгоныг туяа Батнэгтдаа үздэг байснаа санаж санаа алдаад цааш алхав. Хөөе охин, кино үзэх үү? Том ангийн хідэн хөвгөө дэрэгдэн ирээд асуухад туяа тэднийг муухай харав. Уучлаарай. Туяаг таних доод ангийн хөвгүүд толгоогоо илээд цааш явав. Хөөе, эн чин талигаач дүгэргэн охин мөн билүү? Хөөе, миний дөө. Сандарсан дуун ард нь гарахад туяа эргэн харав. Хорооны сэргийлэгч Бадарч гих 40 иргэм насны өндөөр бор хүн түүний гараараа даллаж 100 чулуун гих саа хүчин дайруулсан бололтой араас нь татганан гүйх хайдаж байлаа. Миний дүү наашрээ. Хөөе, чамайг цагдаа дуудаж байна. Туяа гайхаж Бадарч цагдаагийн дэргэд очив. Сайн байна уу? Та намайг дуудсан уу? Дуудсан. Чи манай дүгэргэн охин мөн байхаа? Тийм ээ, мөн байна. За ашгүй. Ах нь өнөөдөр танахаар 3 очлоо. Хүн байдгүй. Ээж уг нь өнөөдөр амарч байгаа да. Бас манад хүн байх ёстой. За тэр яах вэ миний дүү? Нямжив ихч та хоёр маргааш районы намын хорооны даваа даргын өрөөнд очиодохдоо. Би маргааш хичээлтэй штэ. За миний дүү, бүүр тэр тусмаа чи очих ёстой. Даваа дарга чамайг олж иргээд. За ах нь чамд хэллээ шүү. Яг 10 цагт хоцролгүй очдгийм шүү. Химэн сэргийлэгч санаа амарсан бололтой хэлээд хэрэг бүтлээ гэх шиг цаашаа яваад өгөв. Туяагийн толгой руу хүнд лантуугаар татаад авах шиг болоход тэрбээр золтой сөхрөөд унчихсангүй. Яана, даваа дарга намайг дууддаг нь яах гэж байгаа юм бол? Одоо яана? Туяа нэг мэдхэд учиргүй мэгшин уйлжсан гудамж руугаа орж явлаа. Туяаг байшинд ороход ээж нь диван дээр тараан хөвтөөд хөөх юм уу төрсөн ээж нь түүнийг сүүлэн тосоор хамаг биеийг нь тосолж дүүнэр нь тойроод зогсож байлаа. Өө миний охин овоо эрт ирэх чинь за хоолоо ид. Сэрэглээ их чинь хідэн сайхан хуушур хийгээ тавьчихсан байгаа. Идээд. Нямжав цаанаа л нэг эзэн хүний захирангуй дуугаар хэлээд наад мо хоёр булчин чинь бүр гойргүн сайн базаад айл гэхэд сэргэлэн хоёр гараа сарвайтал базаж хоёр шанааг нь даган хөл суурсч харагдахад туяа хөгшин ээжтэй гомдох шиг болж төрсөн ихээ өрөвдөв. Ээжээ, та яагаад бие тослуулж бариулаад байгаа? Наад хүн чинь шүнжин дээл ойж хонсон ядарч байгаа байлгүй дээ. Тийм байхаа зайлуул. Гүй ээжийнх нь хуйн шар ус хөөрөөд одоо бүр болохоо боллоо. Химэн нямжав гомдонгуй хэлв. Туяа хувцас тайлж нүүр гараа угаагаад хоолны ширээний ард суухад дүүнэр нь горьцсон бололтой дэрэгдэн ирж ширээ тойрон зогсов. Айлв та нар хоошоо байцгаа. Их чинь хоолоо идэг. Наашаа ирж тоглоцгоо. Ингэж нямжавыг зандархад хүүхдүүд цаашаа явцгаав. Туяа ээжээсээ дүүнрээ өмөрөх шиг болж гинт хоолоо зангируулан дүүнрээ өрөвдөөд хөөхий дүүнэр минь өлсөж байгаа бололтой. Наашар миний дүүнэр би замдаа хоол идчихсэн. Туяа худлаа хилээд дүүнэртээ 2 хуушуур авч өгөхөд өөрт нь 2 хуушуур үлдэв. Суугаад ид заа юу. Хамт хооллоо дөрүүлээ. 3 дүүн баярлаж ширээ тойрон суугаад хуушуур идэж шулганцгаана. Тэдний шууганд туяа баярлаж дүүнрээ хайрлаж өрөвдөн. Намайг хүүхдүүд зодсон хөдөөний хөөс мантуу гэсэн сүхтөрж хэлснээ гинт царайгаа хуурган бодлогшров. Яасан? Юу одоод байгаа? Би маргааш хичээлдээ явахгүй. Тэд нар дахиад л шоолно. Би сургуульд явхаа ерөөсө боллоо. Сүхтөржөө битгий маялаад агараа чи. Ээж нь дээлээ ойж дуусаа чамд өвлийн балтай юм уу куртаг авч өгнө гэж хэлсэн биз дээ. Миний хүү хэдхэн хоног дээлтэйгээ хичээлдээ явчихцаа гэж сэрэглэн аргадан хэлэхэд сүхтөрж дуурсангүй.
Яадгийн хүүхэд шоолвол шоолж л миний хүү дээлтэйгээ явж бай. Эр хүн чинь юунасаа ичдгийн? Ээж нь мөнгөтэй болоод гоё хувцас аваад өгнө биз? Нямжав томжиргүй хэлээд инээх нь тэднээс их л хол хөндий санагдана. Алив чи хичээлдээ ямар хувцастай яваад байгаа? Одоо тэр хувцас өмсөд орхитоо. Туяа гэхэд захирангүй хэлэхэд сүхторж гүйн очиж тохон цоронхоо хүрэн форм өвдгөн хийгц татагдсан өмөд тоодоос хөхтайлан бэндэл хоншоор нь халзарсан бакал гутал өмсж бариулан санжиж түгжээн мулт татагдсан хуучин сүнх бариад ичиж доош харахад туяа толгоос ихсэрж дүүгийнхээ өмнөөс ичих шиг болов. Хин багшийн ангид орсон цэдэн багшийн. Юу вэ? Манай багын багшийн ангид уу? Тийм ээ. Би гуйсан. Чи маргааш битгий хичээлд яв заа юу? Яаж ийм хувцастай явдгийн? Ямар хамаатай эр хүн хээгүүн дээр хичээл тасалж болохгүй. Тэгсэн ч гэсэн ийм хувцастай шараа юм аа. Маргааш хойлоо гадуур хамт явна заа юу сүхторжоо. За анаа би дахиж дээл өмсөхгүй. За та хоёр хайчих нь уу? Чи маргааш хичээлгүй мө? Ээж нь санаал нэг янзгүй хэлэг сонсогдоход сэргэлэн зовж царай даран суулаа. Би маргааш хичээлдээ явахгүй. Намайг районны намын хорооны дарга даваагаа дуудсан. Юу гинэ? Яах гэж байгаа? Даваа дарга чинь нөгөө залуугийн аав нь үсттэй. Харин тийм баахан хэрүүлэл хийх гэж байгаа биз? Тэр том дарга арай албан контортой хэрүүл хийхгүй байлгүй дээ. Ээж нь хамт очие доо. Олны ам уг нь тэр даргад их л сайн байдаг да. Химэн нямжав ихэд бодлогшрон хэлээд охиноо түгшин харав. Улаанбаатар хотын гүйцэтгэх захиргаан дээр Дашлумб даргыг Алтан гэрэл дарга тэргүүтээ орлогч дарга нар хамт хүлээн авч Налаахын районы 3 дугаар хороонд айлын байшин дээр унсан Оросын агаарын цэргийн байлдааны онгоцноос унсан бөмбөгний тухай ярилцаж хариуцлага сахилга бат алдсан Оросын цэргийн албан хаагчдын тухай ярилцахдаа тэднийг өөрийн нутгаас албадан гаргах шаардлага хүргүүлсэн районы удирдлагыг буруутгах шалтгаан хайж байсан бол хотын намын хороонд түүнээс ч халуухан юм болж байлаа. Хотын намын хорооны 1-р нарийн бичгийн даргын өрөөнд намын хорооны удирдах дарга нар игнэн суусан байлаа. Хуралдааныг Улаанбаатар хотын намын хорооны хариуцлагатай нарийн бичгийн дарга Нөхөр Жаданбаа удирдан явуулав. Улаанбаатар хотын намын хорооны өнөөдрийн хуралдаанаар Налаахын районы намын хорооны 1-р нарийн бичгийн дарга, районы ардын депутатын хурлын гүйцэтгэх захиргааны 2-р нарийн бичгийн дарга Нөхөр Даваагийн илтгэлийг авч хилэлцснэ гэхэд Даваа эндэрт гарав. Даваа ихэд тайван районы намын хорооноос удирдан хийгдсэн ажлын тайлан гэлтгээд дарга нарын юу хэлхийг хүлээн зогсов. Даваа дарга танаа Налаахын нүүрсний их уурхад 200 орчим зөвлөлтийн мэрэгжилтэн байдаг. Эдгээр мэрэгжилтнүүд манай дээд мэрэгжлийн инженерүүдийн цалингаас 3 дахин их цалин авдаг. Дээр нь тусгай хангамж эдэлдэг. Тийм болохоор та энэ мэрэгжилтнүүд одоо хэрэггүй гэх гээд байна уу? Хотын намын хорооны тэргүүлэгч гишүүд иймэрхүү мушгсан асуултаар болж эхлэв. Тийм ээ. Бүгд найрамдах Монгол ард улсын гадаадад гаргаж байгаа түүхийд экспортлж буй барааны үн хамгийн хямд. Ах トゥ социалист орнууд болон зөвлөлт холбоот улсаас оруулж ирж байгаа барааны үн дэндүү өндөр байхад улсын төсөвт алдагдал их гарч байна. Бүгд найрамдах Монгол ард улсын ихтэй сургуулийг төгссөн ах トゥ социалист улсуудад дээд боловсрал эзэмшиж үндэсний боловсон хүчний тоо олширсон. Өөрөөр хэлбэл үндэсний сэхэтнүүд чанаржиж байгааг харгалзан зөвлөлтийн мэрэгжилтнүүдийг эх оронд нь буцаах тухай санал оруулж байна. Энэ бол зөвхөн манай районы хувьд шүү. Нөхөр Даваа та зөвхөн үндэсний эрх ашгийг эрхэмлэж байна. Таны энэ санаа зөвлөлт Монголын ах トゥ ган бат найрамдалд сэв суулгах аюул нүүрлүүлж буйг эрхвч ойлгож байгаа биз? Нөхөд дарга нараа бүгд найрамдах Монгол ард улсын нийгмийг эзэмшигч нь хөдөлгөгч нь өөрөө Монгол хүн байх ёстой. Энэ нөхрөөс ч сэхэтний төөрөгдлийн үнээр ханхалж байх чинь манай яруу алдарт намын эрхэм алдраар халахвч хийсэн ийм үл бүтэх удирдагч байж ёс зүйд нийцвүү? Налаахын арион бол манай ууган үйлдвэрүүдийн нэг хөдөлмөр оргилсон их талбар шүү дээ. Энэ нөхөр ажил тэнцэхгүй тодорхой байна. Нөхөр Даваа та 1 сарын өмнө байлдааны үргээ гүйцэтгэж явсан зөвлөлтийн армийн агаарын цэргийн бие бүрэлдэхүүнийг 24 цагийн дотор бүгд найрамдах Монгол ард улсын нутгаас албадан гаргасан байдаг. Энэ талаар тайлбар хийдэ. Хотын намын хорооны 1-р нарийн бичгийн дарга хэлээд Давааг ихэд анхааран харж уг нь энэ хүн манай намын шудрах цэгц сайтай дарга нарын нэг. Сүүлийн үеэс Оросуудын дээрэнгүй аваар бүр дэнтсэн.
Нэрэж манай улсад хөдөлмөрийн сэхэтний том анги давхрах бий болсон. Тийм болохоор өндөр хангамжтай гадаадын мэрэгжилтнүүдийг буцаах нь зөв. Бид алийн болгон Оросуудын өмнө даалганаж бөхөлцөхүлээ. Энэ асуудлыг улс төрийн тавчаагаар хэлэлцүүлсэн ч яадгийн гэж бодов. Нөхөд дарга нараа, зөвлөлтийн агаарын цэргийн байлдааны онгоц нэгэн зэрэг олон хүн амьтны амь хөнөөх эвдлэн сүйтгэх тесрэх бөмбөгийг манай районы нутаг дэвсгэрийн дээгүүр тээвэрлэж яваад манай иргэний амьдарч байгаа байршингийн дээрээс унагсан. Золоор бөмбөг дэлбэрээгүй. Гэхдээ оршин суугчдын дунд айдас хоролцсон хിവэрэ байгаа. Одоо бол инхийн цаг үе. Улс орнууд инх тайвнаар зэрэгцэн оршиж байхад ах дүүгийн Ганбат найрамдалт зөвлөлт холбоот улсын цэргийн байлдааны нис хүчний онгоцноос тесрэх бөмбөг унж болох уу? Нэг талаас нисх экипажийн буруу хувь хүмүүсийн алдаа гэж харагдавч нөгөө төгөр байх ёсгүй алдаа. Тиймээс би орон нутгийн намын байгууллагуудыг удирдах байгаагийн хувьд манай нутгаас гаргах шаардлагыг дивизийн захиргаанд хүргүүлсэн. Нөхөр даваа, энэ ажиллагааг та зөв гэж бодож байна уу? Тийм ээ, зөв гэж бодож байна. Налаахын нүүрсний хуурхаад ойр ойрхон уралд гарч хүний амь эрсэцсээр байна. Хэдий болтол ажилчин хүний амнаас эрсдэггүй. Танаа намын хороо чухам ямар ажил хийгээд байна даваагүй. Налаахын нүүрсний уурхай бол игнэгээ 1200 ажилтнаар тэлсэн хөдөлмөр бүтээлийн их талбар. Уурхайн олборлолт гар аргаас бүрэн механикчсан. Өнгөрсөн онд 150%, энэ онд улсын төлөвлөгөөг 200% давуулан биелүүлж, нүүрс олборлолтын тоон үзүүлэлт, улстай төдийгүй эдийн засгийн харилцан тусалцах зөвлөлийн орнуудад дээгүүр үзүүлэлттэй яваа тэргүүлэх үйлдвэрийн нэг. Сүүлийн 5 жилд уурхайд гарсан ослын тоо цөөрч, уулын аврах ангийн үйл ажиллагаа сайжруулсан. Их уурхайд намын хороо, үүр, Монголын хусгал залуучуудын эвлэл, Монголын үйлдвэрчний эвлийн салбар хороод ажиллаж, сургалт хүмүүжлийн ажил 7 хоног бүр явагдаж, ажиллагчдын боловсрол нийгмийн байдал, хөдөлмөр хамгааллын аюулгүй байдал хідэн талд арга хэлбэрээр явагдаж байгаа. Улаанбаатар хотын намын хорооны тавчааны 11 гишүүн давааг бүтэн 6 цагийн турш байцаан асуусаар сая нийгэм өндөрлөж, санал шүүмжлэлд оров. Налаахын районы намын хорооны 1-р нарийн бичгийн дарга нөхөр даваа зөвлөлт Монголын найрамдлын хамтын ажиллагаанд ноцтой саад учруулах алдаатай ажиллагаа явуулсан тул давааг албан тушаалаас огцруулж намын гишүүнээс хөөхөн зүйтэй. Нөхөр даваа нэг иргэний цанамсаргүй унсан байлдааны бөмбөг тесрээгүй байхад хий сүржигнэж оршин суугч иргэдэд айдас өвсгөж намын их хурлын заалтыг зөрчсөн залруулшгүй алдаа гаргажээ. Албан тушаалаас нь огцруулж намаас хөөснөн дээр. Нөхөр даваа юу нь яаж орхисон? Зөв штэ. Мэргэжилтэн нэртэй Оросууд дэндүү өндөр цалин авч тусгай хангамж эдэлж байна. Улсын хөрөнгөөр сурсан энэ олон залуучууд яагаад бие дааж чаддгүй? Тэднийг сургах хэрэгтэй штэ. Юун албан тушаалаас огцруулах, ийм шудраг дарга нараа харин дэмжиж дээш нь дэвшүүлж шагнах хэрэгтэй шүү дээ. Даваагийн зөвөө, бөмбөг дэлбэрсэн бол юу болох вэ? Очиж оршин суугчдын дээгүүр тесрэх бөмбөг тээвэрлээд явж байхдаа яах вэ дээ? Би ч гэсэн тийм арга хэмжээ авч Монгол улс эзэнтэй шүү гэдгийг харуулна. Нөхөр даваа маш сайн ажиллаж байна. Нөхөр даваа маш сайн ажилласан байна. Нүүрсний их уурхайд ч шинжилэл сайн хийсэн байна. Уурхай ажилуулна гэдэг тоглоом биш шүү. Ажлагчдыг орон сууцжуулна гэд бүтээн байгуулалтад ч иргэдийн нийгмийн амьдралд ч маш хэрэгтэй санал. Юун албан тушаалаас нь огцруулах, намаас хөөх. Ийм дэмий юм ярихаас ичээж энэ даргыгаа дэмжээд өгөөч. Миний хувьд нөхөр даваад амжилт хүсэх байна. Үгүй нөхдөө, районы намын хорооны дарга хүн өөрийнхөө мэдэл зөв шийдвэр гарган ажилласан байна. Харин сайхан даргатай гар нийлж ажиллахын оронд дээш нь матаас үчээд сууж байгаа нөхдийг намын игнэнээс зайлуулаач. Намын хорооны тавчааны гишүүд ширүүх мэтгэлцээр энэ хурлын протоколыг улс төрийн тавчаанд өргөн байрч шийдвэрлүүлэхээр шийдээд тарцгаав. Хотын намын хороо бие даасан шийдвэр гаргахаас айж байв. Учир нь цаана нь Оросууд байгаа учраас бүгд айн чичирж хаяага манаж муу санаалан байлаа. Давааг хотын намын хорооноос хөлс жихруулсаар гарч ирэхэд түүнээс дутхгүй бангадуулсан даршлумб дарга машин дотроо хүлээж байлаа. Даваа машины хаалга татан ороход машин хөдлөн явав. Юу болов даваа минь болт гайгүй юу? Эхлээд ч аян цахилгаантай их туута бороо бүтэн 6 цаг нэжигнээд дараа нь албан тушаалаас огцруулж намаас хөөх болоод эцэст нь намын төв хорооны улс төрийн тавчаагаар хилэлцгээр шийдвэрлэх шивдэ. Та юу болов дарга? Бараг тиймэрхүү дээ. Би даасан дарга нар тун цөөрч юм л болвол дээшээ харцгаах болж.
Би чи өөрийнхөө л дайраад байлаа. Эсэргүнсэхэтний төөрөгдлийн хожимын үеийн гишүүнч болох шахлаа. Байр суурнаас хазах хэрэггүй. Би бас тэгээд л зүтгээд байлаа. Хотын захиргааны дарга харин төрөх имлэгийн урд талбайд шилний үлдээрийн ур замын эсрэг талд орон сууцны 5 давхар барилга барих газрын зөвшөөрөл та нарын мэдлэх гэсэн шүү. Гүй ааштай юуда дарга минь сохорсон биш завшив гихчээр хот байгуулалтын төсөвтөө суулгачихъя. Хотын намын хорооны дарга бас дэмжсэн шүү хөө. Болоод л явчихлаа да даваа минь. Чи бид хоёрч заримдаа мөн чих цүзэг нэг юм да. Гэхдээ болж байна хөө. Дарга бидний ард чинь Налахын районы 20,000 ард иргэд байна шүү дээ. Тэнгэрт нар байдаг шиг манай яруу алдарт уурхаачид газартгалыг дархалж байна шүү дээ. Манай уурхаачид дэлхийн жишгт хүрсэн. Одоо дахиад 90 жилийн чулуун нөөцний нөөц бий гэж Орногова Баатар хэлээд байгаа. Манай баатрууд ч аргагүй л нэг ажлын төлөө төрсөн улс шүү. Харин би энэ хайргүй. Хид хідэн уурхаачны би сүрхийн муудах шинжтэй байна да. Тэдний дунд Отгон Цагаан Баатар орсон. Бид анхаарах ёстой. Уурхаачны энэ мэрэгжлээс шалтгаалсан өвчнийг төсөвлөж зөвлөлт холбоот улсад эмчилгээнд явуулах нь чухал. Ойлголоо дарга. Манай Ариуны нутагт Шохон Цагаан Булаг гэж нэг орхигдсон хороо байна. Би бас бодоод л байна. Ойр мөгхөн нэг тийшээ очицгоё доо. Ингээд даваа дарга. Та үлсгүй байна уу? Миний л лав өлөн гэдэс өвчүүтэйгээ нийлгэн. Жолооч ч мөн адил. За яг да. Би хилэн дээрээ юу ч хүргэсэнгүү. Гүй тийм бол замаараа найрамдал ресторанд орж өл дарцгаах уу? Тэгээд амьд улс байна да эн чинь. Химээлдээд 2 дарга хөхрөлдөөд жолооч өлснөө хүлээн зөвшөөрч толгой дохив. Тэд замдаа хооллоод налаахад шөнийн 1 цаг болж байлаа. Инх маа ажлын ачаалалдаа ядарсан бололтой цааш хараад унтаж байхад бол даваа хурдхан хүнжилдөө шурган унтахыг маш их хүсэн хувцаа тайлав. Миний охин сэрээрээ хойлоо эртгэн тэр даваа дарагтаа уулзаж учраа олоод санаагаа амраая. Нямжав шаналсан бололтой орных нь өмнө зогсно. 10 цагт гэсэн штэ ээжээ. Миний бүр найрч хүрсэнгүй. Гүй мөн сүртэй улс юм а. Юу гэхийг нь сонсъё да. Үнэхээр ч ээжийнхэн царай завнил дүүрэн байхад бол тояа босч хувцлав. Ээж нь орон дээрээ сунгаа хөлийн шилбийг өвдтөл дарж үзээд хаавнтаа байна да. Өрхийн эмчийн хяналтанд орохгүй бол ингээд босч нөгөө өрөөнд оров. Туяаг том өрөөнд ороход сэргэлэн шүнжин дээл ойсон тул ихэд ядруухан царайтай галзуухны өрөөний хулдаасыг хөөсрүүлэн савндан угааж байлаа. 2 баг хүүхдээ цэцэрлэгт нь хүргээд өгчихсөн бололтой унтсан ороо цэмбитэл хураасан харагдана. Та шал угааж яах гэсэн бэ? Жаахан амраач. Би ирээд гэр цэвэрлэнэ гэж бодож байсан. Туяа төрсөн хийгээ өрөвдөн хилээд таагүй бодолд автан нүүр гараа угаав. Цэвэрлэлгүй яах вэ? Хүн чинь амьдарч байгаа орон гэрээ цэвэрлэлгүй яадгийн. Харин чи ганц өдөр амарч үз охин минь. Сэргэлэн дуулдах төдий хилээд хувинтаа угаадаас асахаар гадагшаа гарав. Бяцхан сүхт орж хичээлээ хийж буй бололтой том ширээний ард сун нусаа татан шуугтнана. Чи хичээлээ ойлгож гин үү? Туяа аяхтай цай барин ширээний ард сунгаа хилээд инээмсэглэв. Ойлгож байна. Багш зөндөө даалгавар өгсөн. Даалгавар хийхээр гар өвдөөд ахын. Тэгж байгаад л сурнаа. Их чинь ээжтэй хамт нэг тийшээ явчихад ирээ. Тэгээд хойлоо дэлгүүр явна заа юу. За, маргааш би чамаа хичээлд чи хөргөж өгнө. За ойлголоо гэжээ. Сүхтөөрч толгойд охин ихэд баяртай инээмсэглэнэ. Уугэн чи их нь хідэн төөрөхтэй болох гэдэл ядаад байна да. Орох оронгүй олон хүүхэд дагуулсан хүн хэцүү амьдрахад. Ээж нь төрсөн ихийг нь тавлах мэдхийлэхэд гомдох сэтгэл төрсөн туяа дууга хураан бодлогшров. Чимдээ энэ гэрт ганцхан би амьдрах ёстой. Миний ээж дүүнэр энэ айлын хүүхэд биш шүү дээ. Хөөхий дөө ямар гонигтай юм бэ? Намайг төрүүлсэн ээж минь манай зарц шиг байх юм. Би том болсон охин. Ээж дүүнэртээ туслах ёстой. Миний хамгийн хайртай ээж намайг төрүүлсэн ээжийг минь нүдэрэх хөдөлгөж ойр зургийн ажилдаа зарж дээрэнгүй авирлахыг харах үнэхээр хэцүү юм. 2 ээжийг цуг байлгах дэмий юм байна. Ингэж бодсон туяаг яах учраа олохгүй бачимдан санаа алдахад миний охин даваа даргаас л айгаад байна да. Мөн гайтай хөөхтэй юм болж байх шүү. Химэн нэмжав бодов.
Нямжав Туяа хоёрыг районы гүйцэтгэх захиргаан дээр очиж даваа дарга дуудсан гэж хэлэхэд жижиг эмэгтэй ихэд найрсгаар 211 тоодод даваа даргын дөрөөнд Нямжав Туяа хоёрыг районы гүйцэтгэх захиргаан дээр очиж даваа дарга дуудсан гэж хэлэхэд жижиг эмэгтэй ихэд найрсгаар даваа даргын өрөө 201 тоодод ороорой гэлээ. Тэднийг даваа даргын хүлээх өрөөнд орж ирэхэд хөдөлмөрийн хошоо Баатар зөвлөлт холбоот улс бүгд найрамдах Монгол ард улсын гавьяа дуурхайчин Ж Отхон цагаан бас дуудагдаж ирсэн бололтой сууж байлаа. Сайн байна уу Отхон цагаан Баатраа? Таны бие тэнхээ дангуу? Сайн байна уу? Эн чинь манай дүгрийн самган мөн шивдэ. Би сонссон. Харамсалтай юм болжээ. Ингэсээр Отхон цагаан Баатар Нямжавын гарыг атгав. Та ажилдаа явна уу? Үгүй харин тийм. Даваа дарахт нь дуудав штэ. Харин чи яаж явна да? Бас даваа даргад дуудагдаад энэ жаал сэвгэр танаа охин уу? Биднийг дуудах учир гар болтой. Арионы намын хорооны хариуцлагатай нарийн бичгийн дараагт хангад цэмцээтэл хувцлаж үсээ голоор нь хагалж санан торгон батинкны хоншоор гэлэлзуусаар гаднаас орж ирээд сайн байцгаана уу? Би сүтэн сайн уу? Ингээд Отхон цагаан Баатартай гар барьснаа Нямжавтай гар барьж Туяаг сүрхий ажиглангаа. Та чинь дүгүр гавьяатын эхнэр баха гэлээ. Тэгэлгүй яалтай. Манай дүгрийн самган сэвгэр хоёр. За түр хүлээгээрээ гэсэн тангад даргын өрөөнд орсноо буцан гарч ирээд за орцгоё ингээд хаалга онгойлгон зогсоход өөр ажиллаар дуудсан бололтой аавтай ч холбоотой яриа гарсан байх гэж Нямжав охиндоо санаа амран шивнэв. Районы намын хорооны дарга тэднийг ихэд найрсгаар хүлээн авч хүн нэг бүртээ гар барин сандал дуран суулгаад чихэртэй байх уу тавхтай морь сарлаг гихч том чихрээр дайлав. За манай Отхон цагаан Баатрын бие дангуу. Насны амралт эхэлж гисэн юу гэж хийж байна да? Дарга таны насны хэмжил болсон гэх шиг гэрт суух шиг гизүү юм алга да. Манай торгууд түмэн галдан боших таанаас хойш эдүгээг хүртэл газрын шимээр амьдарч ирсэн хэвтэй. Өсөх бага наснаас сурсан ажил хойндоо зүгээр суухаар зүлгэж суу гэж хашаанда хүнсний ногоо хавартаа тарьж намартаа хурааж өвөлдөө идээд самгантайгаа сууж л байна. Тааж тэгхэл хүндээ. Би тэнхэн дангуу. Олон жил усан зогссны уршиг яаж зүгээр аах вэ? Хөлийн чүмэг хатах шинжэндээ ороод буй. Манай дүгэр агсны гэр бүлийн хүмүүс та нарт гүн эмгэнэл илэрхийлье. Бид дүгүргаагаа өнгөрснийг мэдсэнгүй. Ингэж ихэд анхаарал тавин найрсгаар ярилцах даргын байдалд Нямжав ихэд баярлаж царай нулаасан харагдана. Харин Туяа Батных таавтайгаа яасан адилхан юм бтэ. Ээж наймар муухай ааштай хүн байсан. Энэ дарга их сайхан ааштай хүн юм гэж бодож суулаа. За тэгэхээр Налахын районы ардын депутатын гүйцэтгэх захиргааны тэргүүлэгчид районы намын хорооны гишүүд хамтран улс их орныхоо тусгаар тогтнолын төлөө цусаа урсган тэмцэж явсан их оронч хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн гавьяа дуурхайчин Эсдүгүр агсны ар гэрт хоёр өрөө бүгд найрамдах Монгол ард улсын хөдөлмөрийн хошоо Баатар зөвлөлт холбоот улс бүгд найрамдах Монгол ард улсын гавьяа дуурхайчин Ж Отхон цагаанд 3 өрөө байруулах хор шийдвэрлсэн. Ингээд шинэ байранд орж байгаад баяр хүргэж байрны түлхүүр гардуулж байна. Гэхэд Нямжав өөрийн ирэхгүй мэгшин уйлж нүдэндээ нулимс тонруулсан Туяа ээжийнхээ суганд наалдан тэврэв. За тэгэхээр хоёр өрөө байр маань хотод байдаг. Яаж зохицуулмаар байна? Гэсэн даваа дарга Нямжав Туяа хоёрыг харав. Иш дарга минь яасан сайн юм бэ? Миний охин ч оюутан бас бие давхар хүүхэд. Хотын тохилог байр гэдэг чинь ёстой хэрэгтэй байна. Хөөрхий дөө. Муу үгний минь буян өнгөрч одсон хойнооч биднийг орхихгүй ээлээ өгч байна. Химээгээд Нямжав нулимсаа арчив. За ашгүй дээ. Үнэндээ миний сэтгэл зовж байлаа. Игч минь ердөө өнөөдөр байранд ороорой. За миний дөө аз жаргалтай сайхан амьдардаг юм шүү. Гэсэн дарга охины гарыг атгаад хазар дээр нь үнсэв. Отхон цагаан Баатар баярлаж хөөрсөндөө аль түрүүнд гараад явчихсан байв. Гүн даваа дарга чинь мөн мундаг хүн юм да. Нөгөө ихнэрээ бодох юм бол за миний охин ингээд л байртай болчихлоо шүү дээ. Муу аав эн чинь буян.
Миний охин одоо байрандаа ороод инх баттайгаа хамт амьдарчих гэж Нямжав хөөрч баярлан охиныхоо гараас чанга атгаж байрны дэлгүүрээ ойрхон гаргаж харна. Энэ байр чинь тэгээд миний охины нэр дээр ирж байгаа юм байна шүү дээ. Миний охин ийм их азтай мундаг охин шүү. Нямжав нулимс галтгануулан дахиад охиноо үнсч холхид одсон нөхрөө дурсч түүнийгээ зүрх сэтгэлдээ улам их хайрлан нулимс туслуулж явлаа. Өвгөн минь, чиний минь газарт мөнхөрсөн сайхан алдар нэр биднийг ивээсээр сайхан байртаа болчихлоо. Чинийх араас очиход сэтгэл амар боллоо. Химээ Нямжав зүрхэндээ залбирч явлаа. Ээжээ, одоо хоёлоо шууд хот орох уу? Тэгье, байраа очиж үзье. Миний охин автобусаар нааш цааш явахгүй амар боллоо. Гэхдээ ээжээ, хоёлаа байрандаа хамт амьдрий. Тэгээд гэр орно яах вүлээ миний охин? Тавилгаа нүүлгээд аваад явчихъя. Сэргэлээгч байшинд маань амьдарч нохоо хооллож хоёр өхрийг маань маллаад байж хатна штэ. Үгүй бас тэгэж болох юм байна шүү нэрээ. Жавцсан маяглаад манай өхрийг хөөж авчираад орхичихсан гэсэн. Хоёр өхрийг минь сэргэлэн маллаад байж дөнгөх байхаа. Арай нөгөө аригчин хойноос нэрээд орон гэрийг минь низэгнээд хөвтчих юм биш байгаа да. Нямжав цаанаа эргэлзэж би бололтой хэлээд охиноо харж уганж болохгүй юм байхгүй гэж бодов. Ээжээ, миний хадгаламжинд мөнгө байгаа гэж аав хэлсэн. Тийм ээ. Тэгээд яах гэж миний охин? Нямжав асуусан байртаа хэлээд охиноо харав. Байрандаа гоё тавилга авч тавиад гоё болгоё. Аав тэнгэрээс хараад баярлан штэ. Тэгье охин минь, ястай зөв. Тэгье. Нямжав хөөрч баярлсаар охиноо хөдлөн шууд автобусны буудал чиглэв. Ээжээ, аавынхаа бидэнд үлдээсэн байранд хоёулах нь амьдран шүү. Аав үнийг л хүсэж байгаа. Инх батын ямар хүн гэдгийг би мэдэхгүй. Түүнийг таних хэрэгтэй байна. Дамираа аах сайн хүн. Харин Жавзан ихч ёстой муухай арьстай юм билээ. Инх бат аавыгаа биш ээжигээ дуурайсан байвал яана гэж туяаг хэлэхэд нэрэж тийм шүү. Жавзан их л муухай арьстай. Хүн дуурайсан байвал муу охин минь зовчихно хэмээн Нямжав бодов. Тэр хоёр 11-р хороолол хэмээх шинэ хороололд өгсөн наран талдаа цонхтой хоёр өрөө байрандаа орж үзэхэд ихэд таалагджээ. Шууд дуудлагын үйлчилгээнээс машин дуудаад их дэлгүүр орж шин тавилга авчээ. Чаавас гэж юм гэж хэслэнтай юм а да. Энэ сайхан байранд муу өвгөнтэйгөө ганц жил хамт амьдарсан бол мөн сайхнаа. Нямжав өөртөө харуулсан бодож шаналж байлаа. Их дэлгүүрийн хүүхдийн хувцсны тасагт орсон туяа үн загвар сайдаа хувцас шууд худалдан авахад энэ охин ч арай сэргэлэн төрсөн ихийгээ гэд мэдчихсэн юм биш байгаа. Тэдэнд их дургуул байдагсан гэж бодсон ч юм дуурсангүй өнгөрөв. Туяагийн авчирсан хувцас бяцхан сүхт оржод яг таарч байлаа. Жаалхуу шинэ хувцас өмсөж шин цүнхэндээ дэвтэр номоо хийгээд дахин үүрч толны өмнө эргэлдэнэ. Сэргэлэн баярлсандаа нулимсаа нууж арчин. Цэцэрлэгийн насны хоёр дэрсгийн охин томото гэгчин зэрэгцэж суугаад ахыгаа атаархсан харцаар харцгаана. Хоёр охинд ч хувцас хэрэгтэй байгааг туяа ойлгож суулаа. За сэргэлэн минь өглөө охиныг хичээлд явахаар би энэ гэрээс авах юм аваад нүүгээд явнаа. Юу? Хаашаа тэрүү өгч минь? Сэргэлэн хэрдгийн дуу алдаад Нямжав туяа хоёрыг гайхан харав. Бидэнд байр өгсөн. Бид хотод амьдрна. Та хэд харин эндээ амьдар. Өхрийг маань маллах болох нь дээ. Хөөх, ямар сайхан юм бэ? Тэглгүй яахав. Хэр чадлаараа байх болноо. Сэргэлэнгийн дорой байдал туяаг зовоож байлаа. Туяа Нямжав хоёр хотод амьдрах болж туяагийн гэдээс нэлээд томорсон ч хичээлдээ ойроос явах амар байлаа. Нямжав хотоос ажилдаа явна. Туяа хичээлдээ шамдан, хичээлийн дараа номын санд сууж, өөрийн гаргасан цагийн хуваараа ягштал мөрдөн. Налайхын хашаа байшинд хоцорсон төрсөн эхтүү нартаа тэр ихэд завдаг байлаа. Туяа нэг өдөр нэг ангид сурдаг оюутан охины ахаас 8 төгрөгөөр олон үйлдэлд оёдлын машин худалдан авав. Нямжав ажилдаа байсан тул охиныхоо 8-аг мэдсэнгүй. Туяаг урт цагааны оёдлын тасагт очиход мастер гэсэн өрөөрөө дагуулan ороход хүзүүн дээрээ 5 метр тогтчихсон намхаа нуруутай сэргэлэн харцтай махлаг бор хүүхэн зогсож байлаа. Өрөөний ханын дагуу игнүүлэн тавьсан ширээн дээгүүр төрөл бүрийн давуу хөглөрч харагдана. Мастра, энэ нөгөө оюутан охин ямар оюутан бэлээ?
Манайхта гэрээ хийж юм оёх боломжтой гэсэн. Нөгөө эмэгтэй туяагийн толгооноос гутлынх нь улыг хүртэл хараад "Гүй чи чинь тэгээд жирэмсэн юм биш үү?" гэлээ. "Тийм л дээ. Тэгээд чи ойж чадах юм уу?" "Чаднаа. Чамд машин байгаа юу?" "Байгаа. Ийм машин байгаа." Туяа нөгөө машиныхаа пассворд зураг танилцуулгыг гаргаж үзүүлв. Мастер бүсгүй инэв хийлж "Ийм машин байхад юу ч оёход айх юм алга" ингэснээ нилээд хідэн шулуун оёотой пальтооны материал өгч гарын үсэг зуруулан хоцров. Тэрээр гэртээ ирмэгц мастрын өгсөн материалыг бүгдийг нь ойж дуусаад дахин шалгаж үзэж Нимбайлан ихвэж тавиад өглөө хичээлдээ явв. Өвлийн амралт дуусч хичээл эхэлсэн ч цөөн цагийн хичээл орох тул туяа хичээл дараад шууд оёдлын цех орж эсгэх оёх зэрэг нарийн ур мэдрэмж шаардах зүйлийг мастер оюунаагаар заалгасаар байв. Харин ээж нь түүнийг ядарч унлаа гэж үглэнэ. Өдөр хоногч хурдан өнгөрөх тул туяад завгүй байх ихэд таалагдаж ядархыг үлтаан зүтгэж байлаа. "За хөөх охин минь, чи ч мундаг охин юм аа. Чиний хөдөлмөрийн хөлс 600 төгрөг гарчээ. Баяр хүргэе." Оюун мастер туяад 600 төгрөг тоолж өгөөд цалингийн хүснэгтэд гарын үсэг зуруулахад туяа маш их баярлав. Энэ 600 төгрөг бол туяагийн хөлсөө туслуулан байж олсон хамгийн анхны цалин байв. "Баярлалаа эгчээ. Би дахиад ойж болох уу? Уг нь ч манайд бидэнтэй нийлж ажиллавал сайн л байна. Гэхдээ чи төрөхт өгчээ. Өөрөө л мэд. Ойвол ой. Төрөөд тэнхэрхээр ирээрээ заа юу?" "За баярлалаа эгчээ. Би оёх юм авъя." "Тэгээ тэг." Туяа оёх материалаа том цүнхэнд хийж бариад явах чадвараа өдрөөс өдөрт алдаж буйгаа мэдэж байсан ч зүтгэж байлаа. Тэрээр анхны цалингаасаа ээжтэй гоёлын аимсан төрөөтэй гутал авч өгөхөд нямжав баярлаж нулимс туслуулна. "Ивидээ миний охин гүй мөн мундаг шүү. Үртэй хүний ам тостой гэж мөн сайхан юм да. Өвгөн маань охиныхоо ийм сайн сайхныг нь харсан бол аштай юу?" Нямжоо сүүлийн үед сурсан зангаараа нөхрийнхөө зургийн өмнө очиж зогсоод хэлснээ охиныхоо авчирч өгсөн гутлыг зургийн өмнө өргөж харуулад ханхийтэл санаа алдав. Талигач хөгшнийхэн зураг гуун дотроос инээхийлэн ширтэн. "Иш чааваас чи минь ядаж ганц өгч хэлдэг болоосаа. Ганц сарын дараа эмээ болох нь байна шүү дээ. Чи минь өвөө болно. Өнөө даргын хүү байдгүй. Эхнэр нь яазгүй зантайж, дарга өөрөө бөөгүүр даруун зантай юм гэж. Хайхалаг гэж би мөн чих ганцаардаж байна да." Талигач хандаа хэлэх гэснээ бодлороо дамжуулсан нямжуугийн зүрхээр яг хийтэл хатгуулахад өөрийн ирэхгүй зүрхээ даран суун тусч амьсгалж чадахгүй хэсэг болсны дараа өндийн галзуухандаа ороод зэлгийн цай балгаж сандалд суухад хоёр чихэн шуугиж толгой эргэн өрөө байран дайвалзан чичирхийлгэд нүдээ анлаа. Хажуугийн өрөөнөөс охиных нь юм оёх машины дуун тасралтгүй тогтогийн яг зүрхний цохилт аятай нэгэн хэмээр үргэлжлэнэ. Базар байна гэж ингэж их юм оёх төрөхөд гайгүй байдаг байгаа да гэж гинт их нь аимсан бодоод амандаа хідэн тарин шивнэв. Туяа ойж буй юмаа ихэнхийг нь ойж дуусаад ам цангаах тул цай ухаар галзуухны өрөөнд орж ирэхэд ээжийнхэн царай цонхийн цайж хаад нүдээ тасан чагсан сууж байхад нь гарыг нь зөөлөн атгаад "Ээжээ" гэж зөөлөн дуудав. Нямжав нүдээ ядруухан нээгээд "Ээж нь нэг л биш байна. Зүрхээр хатгуулаад миний охин айж болдгоо юм шүү" гэлээ. Хэд хоногийн өмнө ээжтэй загнуулан байж холбуулсан гэрийнхээ телефон утас руу ухсхийн очиж харилцуурыг шүүрэн авав. "Байна уу? 103 сонсож байна. Би дуудлага өгөх гэсэн юм аа. За хаягаа хэлээрэй. Яасан хүн бэлээ?" Туяа ээжийнхээ овог нэр нас гэрийнхээ хаягийг хэлээд харилцуураа таслав. "Ээжээ жаахан хөвтчих." Туяа ээжигээ маш зөөлхөн түшин явсаар орон дээр нь хөвтүүлж араар нь өндөр дээр ивж өгөв. Төдхөн түргэн тусламжийн эмч ирж үзээд "Зүрхний хэмнэ алдагдаад байна. Эмнэлэгт аваач" хэмээгээд нямжавыг авч авав. Нэгдүгээр эмнэлэгт ээжигээ хөвтүүлээд хоол цай хийчгээд эмнэлэг дээр буцан ирэхэд ядруухан амьсгаадаж байв. "Ээжээ та яаж байна?" "Ээж нь гайгүй. Миний охин хичээлдээ явж үз." Дарга руу яриад ээжигээ биеийн өвдөөд эмнэлэгт хэвтсэн. "Ажилдаа очиж амжихгүй нэ" гэж хэлээрээ. "За ээжээ, охин нь цай чанаад сайхан шүлтэй хоол хийгээд ирсэн. Цай ууж хоол идээрээ."
Тэгнэ миний охин хичээлдээ яв да. Туяа тонгоон ээждээ хазраа өгөхөд хошуун цэв хүүтэн байлаа. Дотор нь айдас хуралдан гараа хүнжилмэн хийж ээжийнхээ гар хөлийг барьж үзэхэд хүйтэн байх тул охины хоёр нүдийг нулимс бүрхээд ирэв. Миний охин яв да. Хичээлээ тасалж болохгүй. За ээжээ. Тэрээр нулимсаа нууж арчаад аяганд цай хийж халбагдан аманд нь хийхэд ээж нь 3 халбах цай залгаад толгой сэгсрэв. Хідэн халбах шүл өгчөг санаатай өгөхөд ууж чадахгүй байгаа бололтой толгой сэгсрэнэ. Ээжийн бие их л тааруу байна да гэж бодсон туяа эмчийн өрөөнд ороход зүр өнгөлн тохилзож сууснаа охиныг харж чи хэний ар гэр билээ? Би Нямжавын охин байна. За сууч. Тэгэхээр ахын дөө ээж чинь зүрхний шигдээс болсон. Би энэ том муу байна. Ах дүүс уулзуулах хүнийг нь дууд. Гихэн тэр. Зааха би гэртээ хараад уцаар ярьцгаад ирээ. Ингэсэн туяа бие барьж дийлэхгүй уйлчхав. Эмч түүний гайхан харж танах хаан юм бэ хэмээн асуув. Манайх 11-р хороололд. Үгүй чи тийм хоол явж байхаар энэ уцаар яриач. За баярлалаа танд. Эмч утасны аппаратыг ойртуулан өгөхөд аппаратыг авсан туяа хин рүү ярьдаг үлээ гэж бодов. Аав ээж хоёр нь хин нь ах дүү цөөтэй. Ээжийнх нь ахын хүүхдүүд гээд 10-аад хүмүүс байдагч тэдний хаана байдгийг туяа мэдэхгүй. Тэднийхээр ирдэг хүмүүсийн ихэнх нь танил дотны хүмүүс. Мэдээж ийм эрт соёлын ордны дарга ирээгүй байгаа. Туяа хэсэг бодолд автснаа ээжийнхээ ажилдаг жижүүрийн утас руу заалгав. Уурхачдын соёлын ордон. Ээжийнх нь нөгөө ээлжийн буух жижүүр долгорын дуун чихэнд ихэд дотн сонсогдов. Долгор ихчээ би туяа байна. Хөөе туяа яасан миний дүү яасан эрт ярьж байх юм? Гэсэн долгорын дуунд сандарсан аяс тодров. Долгор ихчээ ээж минь би муудаад их муу байна. Би ганцаараа айгаад байна. Та хүрээд ирээч ихчээ. Яадаг вүлээ одоо яанда гүй одоо өчигдөрхөн зүгээр явсан шүү дээ. Нямжав минь яаж орхив доо. Тэгэлгүй яах вэ? Их чинь очино. Одоо дарга руу яриад ажлаа зохицуулчих юм. Долгор ихчээ манай ихч байгаа. Түүнийг бас хүүхдүүдээ аваад ир Дамиран ахынд хэл гэж хэлээд өгөөч та. За тэгье миний дүү. Та хоёр аль эмнэлэг дээр байна? 1-р эмнэлэг дээр. За бид очноо. Миний дүү битгий их хямраарай. Утас тасарч туяа ангийнхаа охин руу холбогдож хичээлдээ очиж чадахгүй болсноо хэлв. Туяаг буцаж ээжийнхээ хөвтөж буй өрөөнд ороход ээж нь ундчихсан бололтой чимээгүй байв. Духан дээр нь гараа тавьбал цэл хүйтэн байх тул эмчээ гэж хашгираад туяа гүйн гарав. Туяагийн дуунаар 2 цагаан халааттай хүүхэн гүйн орж ирснээ. Нэг нь яаран даралтыг нь үзэж нөгөө нь гүйн гарч одоод төд удалгүй эмч орж ирэв. Эмч ээжийг нь ихэд нямбайлан үзээд эрчим дэмжлэгэнд оруул гэлээ. Төд удалгүй Нямжавыг эрчим дэмжлэгэнд оруулж туяа хүлээх сандалд очив. Мартин 8-нд өгөж хөнгөн нэмгэн хувцастай хүмүүс нааш зааш зөрөн гуйлдэж их хотын нэгэн шин өдөр эхлэхэд эмнэлгийн цонхоор гадагш харан зогссон туяа нулимсаа арчиж ээжгүй болчихвол би яанаа хэмээн бодов. Бурхан минь гой миний ээжийг босгоод өгөөч. Би ганцаараа яах юм бэ? Майх уулын минь эзэн савдаг минь өршөө. Миний ээжийг л босгоод өг. Надад ээж минь хэрэгтэй. Миний ээжийг өршөөлтөө. Тэр зүрх сэтгэлдээ залбиран уйлан гуйсаар байлаа. Маш олон удаа уйлан байж залбираад сүүлдээ ямар ч хүчгүй болсноо мэдрэв. Эрчим дэмжлэгэнд орж биеийн муудсан хүмүүсийн ар гэрийнхэн ирж хүлээх өрөөнд зайгүй болсон тул туяа гадаа коридорт цонхны өмнө очиж зогсоод цай хоолтой халуун савнуудаа цонхны тавцан дээр тавив. Өршөө майхан уул минь миний ээжийг этгээгээд өгөөчтэй. Бурхан та байдаг бол миний ээжийг авраад этгээгээд өгөөчтэй. Туяа 1, 10, 100, 1000 дахиад 1000 удаа шившингуйлаа. Бурхан минь миний ээжийг надад өгөөчтэй. Гуйж байна. Охин сэтгэлээсээ учирлан гуйж уйлан байж залбирангуйлаа. Хүүхэд нь ахан дүүс аав ээж нь цугларан буй хүмүүсийг хараад туяад анх удаа бусдад атаархах сэтгэл төрж өөрийгөө ихэд ганцаардан буйг мэдрэв. Үнэн дээр тэр эрчим дэмжлэгээний үүдэнд туяа шиг ганцаараа зогсож байгаа хүн байсангүй.
Иргэн тойронд өвмөлдөх үе олон хүн байсан ч туяа маш их ганцаардлыг мэдэрч хинт жимбэ гомдон мэгшин уйлж эхлэв. Нэмжүүийн гэрээс хүн байна уу? Сувилагч гинт чанга дуугаар хашгирахад хоёр мөрөө чичрүүлэн мэгшсэн туяа гүйн очив. Энэ хорвоогийн хамгийн хүнд зовлонгийн өмнө туяа ойрганцаараа дагжин чичирсээр эрчим тэмчилгээний хаалгаар ороход хөөрхий ээж дээр нь олон цагаан хувцастай хүн шавж зүрхэнд нь хиймэл амьсгал хийж байлаа. Бүх аппаратууд салгасан байв.